Яагаад өнөөдөр зөвхөн нэг талдаа ашигтай ийм хөлбраар энэ одоо банк санхүүгийн үйл ажиллагаа цааш явах хэрэгтэй юм бэ гэдэг ийм одоо асуудал бол зүй ёсоор тавигдж байгаа маа. Ялангуяа энэ дээр бол манай ард иргэд аж ахуйн нэгж байгууллагууд бол маш хүчтэй асуудал тавьж байгаа. Өнөөдөр баялаг бүтээгчдийн гол дарамт юун дээр байна вэ? Хуулиргдсан дарамт тодорхой хүн суртал байгаа нь үнэн. Гэхдээ хамгийн гол дарамт бол өнөөдөр банк санхүү зээлийн дарамт байгаа. Тэгээ банк санхүү зээлийн дарамт өнөөдөр манай аж ахуйн нэгж байгууллага иргэдийн нуруунд ийм өндөр хүнд дарамт үзүүлж байгаа үед бол бид нар энэ аж ахуй бизнес эрхлэгчдийг иргэдээ одоо баялаг бүтээй, улсын хурлын хөгжилд хувь нэмэр оруулъя, эдийн засгийн шинжилгээ реформ хий гэдэг мянган гоё үгээр уриалаад бол юм явахгүй. Тийм учраас өнөөдөр альч улс оронд парламентын цэцгэлтэй улс оронд бол өнөөдөр эргэцсэн өдөр тутмын зохицуулт хийх үүрэг өгөхийг байнгын ажиллагаатай парламент ажилладаг. Энэ утгаараа өнөөдөр бол энэ парламент бол энэ дөр одоо анхаарал хандуулж ялангуяа одоо энэ банк санхүүгийн тогтолцоо, зээлийн одоо олголт, за зээлийн хүүгийн хувь хэмжээ тогтоож байгаа байдал, ингээд зээлийн зориулт хугацаа гэдэг маш олон зүйл дээр одоо анхаарах цаг болсон. Тэгээд төрийн зохицуулттай байж иж энэ одоо банк санхүүгийн асуудал энийг тийш нь болохгүй бол тэр эрэлт нийлүүлэлт гэдэг гоё үгэн дээр бол бид нар цаашдаа явах боломжгүй боллоо гэдэг бол хэлмээр байна. Ялангуяа гэрээ хэлцлийг байгуулахдаа хоёр талын харилцаа ашигтай нөхцөл байдал дээр тулгуурлаж гэрээ хэлцлийг хийдэг. Тэгвэл өнөөдөр зөвхөн нэг талын өдрөх ашигыг хэд өндөр тавьсан ийм гэрээ хэлцлийг одоо банк санхүүгийн байгууллагын өөрийнх нь монопол байдал дээр тулгуурлаад зээлдэгч буюу одоо харилцагч гол харилцагч болсон энэ аж ахуйн нэгж байгууллага иргэдийн эрх ашигыг одоо 3, 4, 5, 6 дугаар зэрэг тавьсан ийм харилцаа цаашдаа бол хол явахгүй гэдэг бол хэлмээр байна. Тийм учраас төрийн зохицуулттай зах зээлийн нэг хэлбэр болсон төрөөс зохицуулт хийж энэ зээлийн хүүгийн хувь хэмжээг хуульчилж өгөх хэдэн хувиас дээшгээ одоо тогтоох юм бол мөнгө хүлээлт болж өрөх вэ гэдэг асуудлыг хууль эрхтсэн хувьд нь тодорхой болгож өгөх энэ асуудал өнөөдөр зайлшгүй шаардлагатай асуудлаа гэдэг үгэнд хэлмээр байгаа. За тэгээд өнөөдөр энэ ажлын хэсгийг бол байгуулсан. За ажлын хэсэгт бол манаас тодорхой төрлийн бас байгууллагууд за мөн одоо манай Эрдэнэ тэмэргэд бас оролцож ажиллаж байгаа гэдэг бас энд хэлье. За тэгээд өнөөдрийн хэлэлцүүлгийг аль бисаар эхлэе. За хэлэлцүүлэг дээр өнөөдөр гол танилцуулгыг манай эдийн засгч дайцсуугай танилцуулна. За мөн одоо зарим холбогдох асуудлууд дээр манай үндэсний аудитын центрээс зангад за мөн одоо манай холбогдох бусад энэ ажлын хэсэгт орж ажиллаж байгаа хүмүүс тус бүртээ хариулна. За ингээд асуулт хэлэлцүүлэгт оръё. За ингээд танилцуулгыг эдийн засгч дайцсууг та бүхэн танилцуулнаа. За баярлалаа. За би ажлын хэсгийн одоо хууч эдийн засгч Арваад нөхдийн бэлдсэн зүйлийг та бүхэндээ танилцуулъя. За миний хувьд бол Монгол Дээд сургуулийн захирал доктор профессор 1994 оноос хойш би одоо зээлийн хөг бууруулъя гэж бичиж байгаа. Одоо ижнэн жишил болж явж байгаа тийм ээ. Тэгээ энэ удаа ажлын хэсэгт ороод ингээд саналаа одоо та бүхэнд хэлэлцүүлэх гэж байна. За яг биднүүдийн ерөнхий зүгээр би та бүхэнд бол хэлэлцүүлгийг л одоо өдөж л ярьж байгаа болохоос би өөрөө бид бол абсолют үннийг та бүхэнд тулахгүй гэх юм ээ. Та бүхэн саналаа маш тодорхой хэлбэл сайн байна. За ерөнхийдөө зээлийн өндөр хөг хязгаарлаж байгаа дэлхийн орнуудын туршлагыг л одоо Монголд хэрэгжүүлэх гэсэн ерөнхий санаанд ор бид нар ярилцах хэрэгтэй болчих юм л да. За зээлийн хөг бууруулах шаардлага боломж үндэслэгээ техник хэсэг рүүгээ оръё. За манай улс бол үндсэндээ одоо хамгийн өндөр зээлүүдтэй орн болоод үлдсэн байна. Монгол банкны сар болгоны гаргадаг одоо статистикийн мэдээгээр бол 19.9% гарсан байгаа юм. Тэгэхээр бид нар бол 19.9%-аар яг ингээд тооцоо хийгэж явхад бол хүндрэлтэй байна. Яг гэхдээ энд чинь нөгөө ипотекийн 8% зээл явж штэ. Гэхдээ зөв арилжааны банкуд бол үндсэндээ 20, 24, 5, 6 гэл ингээд тиймэрхүү 20-с 30 хооронд зээл өгөөд идэг. Гэтэл дунджийг гарах гэдэг 19 гараад байдаг.
Тэгтээ энэ чинь юу вэ гэхдээ бид нар энэ нэг засгийн газрын зээл, Азийн хөгжлийн банкны зээл мэлгээд баахан зээлүүдийг орж байгаа дундажлагтай зэрэг ингээ баг гараад байгаа маа. Тийм учраас бас 19.9 улд ингээ явдгаараа явж байгаа. Гэхдээ бид бол жинхэнэ бодит тооцоогоор хийхэд бол арай өөр тоонууд ашиглая гэсэн ийм санаанууд бол бид тавьж өгч байгаа юм. За тэгээ яг би Монгол банкны статистикийн мэдээний үзээс авсан тоонуудаа л ярина. Тэрнээс өөр тоонууд би энд ярьж чадахгүй. Гэхдээ зөв хамгийн өндөр өртөгтэй. За яг Монгол банк бол зээлийн хөг нэрлснээр нь гаргачаад бодит өртгөөр нь хоёр янзаар гаргаад байна. Бодит өртгөөр нь яг фактически банкуд ямар зээл өгөө гэдгийг донцож гаргасан юм шиг байлээ. За тэгээ бид нар бол хамгийн өндөр зээлийн хүүтэй бодит өртгөөр нь автомашин барьжсэн зээл бол өнөөдөр 47.5% гэд гарсан байна. Энэ бол Монгол банкны вебсайт дээр байгаа тоо. За биднүүдээ хамгийн их сонирхол татчих байгаа 100 сая төгрөгөд хүртэлх дүнтэй бичил бизнесийн зээлийн одоо сонирхол бол төгрөгийн зээл бол нэг 20-36% байна. 20-36. Мэдээж хэрэг банкуд бол аж ахуйн нэгж болгонд яг ижилхэн хүүтэй зээл олохгүй шүү дээ. Эрсдлээс хамааран том жижигээс зээлийн хэмжээнээс хамааран зээлийн хугацаанаас хамаарх учраас ийм арилжааны банкуудыг ийм ядууртай зээл өгж байгаа явдлыг бол шүүмжлэх гээгүй. Энэ бол байх зүйл. За яг нэг зүгээр нэг механик дундчдаар харьцуулах юм бол 28% байна. Хэрвээ та 100 сая хүртэлх дүнтэй бичил зээл авах юм бол 28% хүүтэй өгнө гэж гарч байна. Тэрнээс Монгол банкны 19.9 биш вэ шүү. За ингээд үйлдвэрлэл за яг үйлдвэрлэл жижиг дунд бизнесийн зээл бол за капитал банкныг татсан байхад бол 26.8-аас 27.9% байна. Дундчлал бол нэг 27.3 байна. Ер нь бол Монгол банкны зээлийн статистикийг сайжруулах шаардлагатай байна. Би энэ үйлдвэрлэл жижиг бизнесийн зээлийг маш их сонирхож байгаа. Энэ бол маш их ажлын байрыг олгодог, хүмүүсийг орлоготой болгодог, ажлын байрыг олгодог, ажилтнууд ядуулаас гаргадаг гол зээл маань энэ зээл байгаа шүү дээ. Гэтэл бол банк болгон дээр ийм статистик алга байна. Банк болгон дээр уг нь үйлдвэрлэлээ боловсруулах үйлдвэргээд задлаад ингэ явах юм бол хэрэгтэй. Энэ статистикийг сайжруулах хэрэгтэй байна гэж үзэж байгаа. За 2 саяас 10 сая төгрөгийн хэмжээтэй хөдөө аж ахуйн зээл одоо малчтын зээл гэж ярьдаг. Энэ бол 19.9-өөс 32 буюу дунджаар 26 байна. За би одоо цаашаа дунджаа ярина. Өрхийн хэрэглээний зээлийн зарласан хувь дунджаар 26% байна. Цалингийн зээл дунджаар 25.6% байна. Сургалтын зээл дунджаар 23.5% байна. Орон сууц ашаа байрсан барьцаасан зээл 23 байна. Шинэ машин худалдаж авах зээл бол 26.5 байна. Тэтгэврийн зээл 18-д гарсан байна. Би Монгол банкны статистикийг л ярьж байна 18. Гэхдээ энэ оны эхнээс бол 15 болж буурсан гэдэг одоо тиймэрхүү чиглэл байгаа. Гэхдээ энэ статистикийг бол тийм тавигддаг байгаа учраас би Монгол банкны статистикийг авлаа. За ямар ч нэг 18-аас 15 байгаа гэж бодож байна. Үндсэн зээлийн төрлийг бол Монгол банк ингэж ангилж байна. Гэхдээ энэ Монгол банкны статистик маш ядуу байна. Импортыг оруулдаг үйлдвэрүүд, экспортын үйлдвэрүүд, боловсруулах үйлдвэрүүд, ууд уурхайн үйлдвэрүүд, барилгын салбар гэдэг ингээд гаргачих юм бол бид нар одоо бас ярихад амар байна шүү дээ. Гэхдээ зэрэг Монгол банкны хүмүүс байгаа бол бидний зээлийн статистикийг сайжруулах шаардлагатай байна шүү. Та нар зүгээр яг нэгтгэхтэл өөрт хэрэгтэй бол гэж бодож байна л да. За зээлийн хүү яагаад өндөр байна гэдэг асуулт гарч ирж байна. За би зээлийн хүү өндөр байгаа 3-4 үндсэн шалтгааныг одоо нэрлэе. Нэгдүгээрт бол банкуудын одоо марж гэж ярьдаг хадгалт хэмжээ хүүдээр нэмдэг зардал ашиг хоёр марж тийм ээ маш өндөр байна. За үүнийг би хэлье л да. Ер нь бол за яг бид нар бол энэ маржуудыг бол үндсэндээ Монгол банкны гаргасан статистикийн зээлийн дундаж Монгол банкны гаргасан хадгаламжийн дундаж хоёрыг л харьцуулж ерөнхийдөө гаргана. Гэхдээ бол би түрүү хэлсэн Монгол банкны гаргаж байгаа 19.9 бол яг судалгаанд ашиглахад аюул хэцүү. Бодит тооцоонд ашиглах юм бол бүр хэцүү. Зүгээр яг нэг банкуудын хувьд өөрийнхөө ашигыг дарах гэсэн гэдэг юм уу нэг тиймэрхүү зорилгоор ашиглах юм бол бас сайн ашиглагдаад байх шиг байна гэж би бодож байгаа юм. За энэ зээлийн хөв өндөр байгаагийн одоо гол шалтгаан бол одоо марж гэж байгаа шүү дээ. За би тэр англиар марж, орсоор марж бид нар одоо зөрүү гэх гэдэг юм уу, марж гэх гэдэг юм уу, яг ашиг ажиллагаач гэх гэдэг юм уу нэг янз янзын нэртэй байна. За тэгтээ зэрэг автомашин барьжсэн зээл дээр бол банкуд бол маржин бол 34.5% байна. 34.5% одоо ашиг олдог гэж хэлчихэд баргаж болчихвол. За 100 сая төгрөг хүртэлх бичил зээл дээр бол 15% байна. Үйлдвэрлэл жижиг бизнес дээр бол 14.3% байна. Өрхийн хэрэглээ хөдөө аж ахуйн зээл дээр 13 байна. Цалингийн зээл 12 байна. Орон сууц ашаа барьжсэн зээл 10 байна. Сургалтын зээл 10.4 байна. Тэтгэврийн зээл 5 байна. Марж гэсэн. За
За яг банкуд тэтгэврийн зээлийг 15 болгоцсон бол марж 2 байна. Хамгийн бага маржтай зээл бол тэтгэврийн байна гэж харж байна. Мэдээж хэрэг энэ бол инхээс өөр арга алга тийм ээ. За ингээд банкуудын марж 13 гэдэг тоо зүгээр би тавьж байгаа. Яг нарийн тооцоогүй жигэнсэн донцыг хийгээчгүй одоо байгаа энэ тоогооч харуулаагүй хэрвээ автомашин барьчихсан тэр 34% маржийг нэмэх юм бол бүр аимшигтай та харчих гэдэг шүү дээ. Тэгээ хоёр захыг асж байгаа дундаас нь харж байгаа дундыг гаргаад хийгдэж байгаа. Энд дээр бас маргалдаж болно, ярьж болно тийм ээ. Бид нар бол энэ удаа бол 13 байна гэж тогтъё нэг. А гэтэл банкуд 6 байгаа, 5 байгаа, 4 байгааг тайлбарлаад байгаа шүү дээ. Гэхдээ энэ 4, 5, 6 хинч нотлохгүй байгаа. Гэхдээ яг хөө бид нэг жигэнсэн дунд хоёрын дунд байна гэж гараад байгаа. За ингээд учраас банкуудын марж бол 13 байгаа юм чинь энийг цаашид бууруулах боломж байна. Энэ дээр бол зээлийн хөв цаашид бууруулах маш их боломж байна гэдгийг харъя. Яг хэд хүртлээ яаж бууруулах нь бол их хурлын гишүүдийн асуудал. Бид нар бол эрдэмтэд саналтаас олж бэлтгэц асуудал байгаа. За банкны зээлийн хөв өндөр байгаа шалтгаан бол банкуудын марж өндөр байна гэсэн. Хоёрдугаарт бол хадгаламжийн хөв өндөр байна. За үүнийг юутай харьцуулж яддаг гэхдээ инфляцтай харьцуулж яддаг. За энэ ойрын жилүүдэд бол инфляцийг 8% тогтъё гэж чиглүүлсэн байгаа шүү дээ. За гэтэл бол төрийн банк дөнгөж төрүүчийн 7 хоногт бол 15.6%-тай хадгаламж зарлж шүү дээ. Манай хамгийн өндөр шүү гэд. Инфляц 8-тай байхад фактически одоо 7%-тай явж байгаа. Энэ оны хувьд бол инфляц 7%-тай л явж байгаа. Нодлон ууршин бол инфляц 1-2%-тай 4 жил болчихлоо шүү дээ. Тэгвэл зөв эднүүдээ бас анхаарах хэрэгтэй. Инфляц 1-2%-тай 4 жил болж байхад хадгаламжийн хөв зээлийн хувьчил 15-20-тай ерөөсөө ямар ч хөдөлгөөн байхгүй. Сандаад ганц цагийн хэлбэл харагдаад байгаа байхгүй юу? За юм байна. За тэгээ яагаад ингэж өндөр хадгаламжтай, яагаад ингэж өндөр зээлийн хөвтэй байна гэдэг шалтгаан нь бол дахиад энд бол нөгөө монопол поведение гэдэг. Монопол, олигопол зах зээлийн зан арилшинг яг арилжааны банкуд харуулж байгаа. Одоо нэг 14 арилжааны банк байгаад байна гэдэг байна шүү дээ. За ер нь бол зах зээлд эзэлж байгаа хувийн жингээр төвлөрлийн олоод тэгээд бас тодорхойлцдог тийм дэлхийн жишгүүд байгаа юм. Тэгэхээр энэ зээлийн хөв 4 том банкны эзэлж байгаа хувийн жинг халах юм бол 4 том банк гэдэг маань хаан банк, хөдөлгөөн хөгжлийн банк, голомт банк, хас банкыг нэрлэх юм бол 80.2%-тай гарч байгаа. Энэ зээлд энэ 4 банкны эзэлж байгаа. Энэ 4 банк бол нийт зээлийн 80% өгж гин гэсэн, 80.2% өгж гин гэсэн үг. Дэлхийн жишгээр 80-аас дээш болчих юм бол 4 томын эздэгсэн ямар ч зах зээл дээр шүү дээ. 80-аас дээш болчих юм бол энэ бол олигополоос монопол шилжих зах зээл гэж тодорхойлсон байна. Энэ бол зөвхөн Википедиар байгаа сурагчдаар байгаа тонууд ярьж шүү дээ. Тэгэхээр одоо банкны секторын одоо эдийн засгийн онлын үүднээс юу гэж тайлбарлах вэ гэхээс энэ бол олигопол зах зээл байна. Монопол руу шилжиж яваа зах зээл байна гэдэг ийм тодорхойлолт орчиж байгаа юм. За дээр нь дахиад хэрбэндаад хэршмний индекс гэж байдаг. Бүх зах зээлтэй төлөвлөлийг тодорхойлж байдаг, монопол зан авирыг тодорхойлж байгаа дэлхийн жишг байгаа. Ингээд 14 банкныхаа хэрбэндаад хэршмний индексийг тодорхойлж 1850 гарч ирж байгаа. 1850-аас дээшээ гарах юм бол энэ ч мань олигопол зах зээл гэж нэрлэдэг иймэрхүү дэлхийн жишг байна л та. Тэгээ ерөнхийдөө бол дэлхийн жишгээр шинжилгээд ингээд үзэхэд бол манай банкуд бол монопол зах зээл дээр олигопол зах зээл дээр байна л гэсэн үг. Тэгвэл олигопол зах зээлийн үнийг бол төр зохицуулахаас өөрсөн байдгүй. Олигопол зах зээл дээр байж болно. Үн тогтоож болно. Үнэ та хянуулна шүү гэдэг. Жишээ нь эрчим хүчний үнийг бол эрчим хүчний зохицуулахаар хяндаг шүү дээ. Үнэний үе. За зардал ашиг ойршин хаана вэ? Бензин дээр адилхан бензиний үнийг зохицуулдаг бас тийм комисс гарцсан байгаа. Тэгвэл манайхан энийг одоо хэн зохицуулах юм гэдэг нь бол дараа ярих төв банкын зохицуулах юм гэдэг юм аа. За тэгээд биднүүдийн ярих сэдв бол энэ арилжааны банкуд бол улирал тутам санхүүгийнхаа тайлан буюу орлогын тайлан олон нийтэд дэлгэдэг. Бид тэр тоонуудаас л одоо авч ярив. 2016 оны хаан банкны татврын дараах цэвэр ашиг нь 105 тэрбум төгрөг байна. Хөдөлгөөн хөгжлийн банкны одоо үйл ажиллагааныхын зардал ашиг нь 142 тэрбум төгрөг байна. За ашиг шалгааны түвшин тооцохоор 153% гарч байна шүү дээ. Та нар энэ тооцоо зөв хэлсэн үү, буруу хэлсэн үү бас хэлээрэй. Банкуудын ашиг ажиллагааны түвшин 153%-тай явж байна. Би үйл ажиллагааны ашигаар нь тооцож байгаа. Яг гэхдээ цэвэр ашиг гэхдээ зэрэг чинь нөгөө эрсдлийн сангийн юм чинь хураацсан байгаа шүү дээ. Эрсдлийн сан гэдэг нь банкуудын мөнгө шүү дээ чинь. Тэрийг бид нар зардал болгоод ингээ ашиг бишээ гэдээ ингээд үзэхэд бол бас учир дутагдaltaй.
тэрийг оруулалт тооцохоор бид үйл ажиллагааны ашгаар одоо ашигын тооцоог хийхээс өөр самгүй. Цэвэр ашиг болохоор арай бага гараад. Тэгээ хоёулангаар нэгээд хоёулангаар харж болно л да. Ерөнхийдөө бол банкуудын ашиг ажиллагааны зөвшин бол ийм дэндүү өндөр хувьтай гарч байна. Ер нь бол дэлхийн жишгээр бол 10-аас 15% ашигыг нормалны хэвийн ашиг, хангалттай ашиг, хүрэлцээтэй ашиг гэж үздэг шүү дээ. Гэтэл арилжааны банкуудын ашиг бол одоо ингээд 100% явж байна. За худалдаа өгсөн банкны 14 оны ашиг машгууд 200-300% гарч ирж яг нь ганц нэг удаа тохиолдол тэгээд энэ бол нөгөө монопол поведение гэдэг юм да монопол зан аваар гэдэг юм чинь гарч ирээд шүү дээ. За ингээд нэг иймэрхүү нэг санаа байгаа тийм ээ. За 3 дугаар асуудал бол банкуудын зардал маш их өндөр байна. Зээлийн хүүг өндөр болгож байгаа маш том хүчин зүйл 3 дахь том хүчин зүйл бол банкуудын зардал. Одоо банкуд бол хамгийн өндөр цалинтай байна. Банкуд бол хамгийн өндөр байшингийн ашиглалтын зардалтай байна тийм ээ. За ингээд жижигхэн банкуд гэсэн маш өндөр ашиг болж байна. Уг нь бол онлоороо бол жижиг банкуд нь дампуурж явж байгаа томууд нь үлдчихэж байгаа хэвчээ шүү дээ. Гэтэл бол одоо монопол зах зээл, олигопол зах зээлийн повединоор бол бүх худалдан авагч нар, бүх тоглогч нар бүгд ашигтай гардаг. Тоглогч нар тоглоомын зах зээл бол олигопол зах зээл шүү дээ. Энэ бол бүрэн нотлогдож байгаа байхгүй. 2017 оны 3 дугаар сард Чингис банк зөвхөн нэг өдөрт 4 тэрбум 453 сая төгрөг олсон байна. Чингис банк. Богд банк 1 тэрбум 245 гээд ингээд кредит 277 гээд ер нь зах зээл дээр байгаа бүх банкуд ийм их ашиг олж байна. Эдгээр бол маш их өндөр зардлаа дээр нь ашигтай хүүд томлоод баг зэргийн зээл өгтөл ингээд ашиг олчод байна шүү дээ. Тэгэхээр энэ манд одоо маш их өндөр зардалтай харуулж байна. За бид нар мэдж байгаа банкудад өөр банк болон карттай, банк болон ATM-тэй дэлгүүрт ороход 4 5 6 юм зогсож яадаг. Энэ бол үнэхээр үр ашиггүй зарлалтын тарагдаад байна шүү дээ. Ингэж энэний оронд дунджаар дундаа нэг ATM карттай, дундаа нэг карттай бол гүмэн тэр шимтгэл зардал нь багаснаа гэх мэтлэнгээр. Банкуудын монопол поведение бол хөдөө дээр бол шууд монопол байгаа юм. Орон нутгад дээр бол 2 хон банк байгаа шүү дээ. Хаан банк, төрийн банк, хоёулаа монопол, олигопол. Яг гоо төрөл зохицуулна. Манай шудраг бус өрсөлдөөн хэрэглэцийн төлөө газар хаан банкыг орон нутагт монопол давамгай байдалтайгаар тогтоцсон байгаа. Давамгай байдалтай аж ахуй нэгжүүл үнэ бол хянуулнаа. Тэр бол одоо хууль бүх байгууллага тийм байгаа шүү дээ. Ингээд бас нэг сайн бол талууд байгаа. Тэгвэл банкуудын зардал бол маш өндөр байна. Хөрөнгө оруулалт маш өндөр байна. Банкуд хамгийн өндөр орон сууц опс авч байна. Хамгийн өндөр орон тоондоор ажиллаж байна. Хамгийн өндөр цалиндаар ажиллаж байна. Тэгэхээр энэ зардал дундад цалинтай харьцуулаад дундад зардалтай харьцуулахад дэндүү өндөр байна. Тэгэхээр энэ гурвыг бид нар нэрлэж байгаа. Энэ гурав дээр ажиллах юм бол бид нар бол зээлийн хөг оруулах асар их боломж энэ гурав дээр байна гэж үзэж байгаа. За тэгээд зээлийн хөг хязгаарлаж байгаа дэлхийн туршлага байна. За бид нар нэрлэж байгаа. Ер нь Монгол бол энэ загварыг анх гаргасан байна гэдэг. Өгөөдөө түүхчид ярьж байгаа. Өгөөдөө хааны үед өндөр хүүтэй зээлээр бараа зарахыг хариулсан байдаг. Гэхдээ зөв өгөөдөө хаан тэр үед бол өндөр хүүний зээлийг бол зээлтэй бол тэмцэжсэн байна. 13 дугаар зууны үед. За энэтхэг эдгээр бол 17 16 дугаар зууны үед ингэж хоригдж ирсэн байл дээ. Сүүлийн үеийн жишээг ярих юм бол 1954 онд Япон улс бол мөнгө хуулийг хязгаарлах хууль гаргасан байгаа. Тэгээ 20%-аас дээш гэсэн байна. 20%-аас дээш. Яг мөнгө хууль гэж юу вэ гэдэг дээр тогтож чадахгүй байгаа. Мөнгө хууль гэдэг бол ихэд өндөр хүүг хэлээд байгаа юм. Хүүг л хэлээд байгаа. Өндөр тэр тусмаа өндөр хүүг. Гэхдээ улс болгонд өөр байна. Америкт 10% шүү дээ. Америкийн зарим мужууд 10% хүүг бол мөнгө хууль гэж үзэж шүү дээ. Заримд нь бол 15 гэдэг. Энд дээр тогтсон юм аа. Монголд хэд байхыг одоо мэдэхгүй байна. Бид өнөөдөр ярих тогтоох ёстой болоо гэж бодож байгаа шиг байна тийм ээ. За Оросын холбооны улс бол нөгөө хятад хоёр бол төрийн банктай учраас төрн баргаж хүүнүүдийг одоо барилжааны банкуудын хүүгнүүдийг удирдах явчихж байна. За зайлшгүй юм бол бид нар бол яг энэ дэлхийн туршлагыг судлахдаа бол энэ дэлхийн банкны нөхдүүдийн захиалгаар хийсэн энэ Самуэль Мямба, Клода Галлигс нарын хийсэн зээлийн хүүгийн тааз ба дэлхийн орнуудад гэсэн энэ ихтгэлийг авсан байгаа. Энэ бол танууд сая тараагдсан. Энэ бол интернет бэлэн байгаа. Энэ төрлийн ихтгэл бол интернет бол маш олон байгаа. За хоёрдугаар бол Германы судлаач хийсэн Европын холбооны улс дахь хүүгийн хувь хэмжээг хязгаарлаж буйг судалсан гэсэн ихтгэл байгаа. Энэ хоёрыг ерөнхийдөө байрлал энэ 80% маш том ихтгэл байгаа. За тэгээ эдгээрээс улсын хурлын судалгааны баг бол судлаад ингээд хомдсон ингээд агшаасан юмнуудыг та бүхэн тараасан баг. Энэ судалгаагаар бол ерөнхийдөө дэлхийд дээр нэг 76 оронд бол зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоодог юм байна. 76 оронд.
Зарим орн бол жоохон намдаад ирэхээр нь гардаг, зарим оронд бол бас тэгдэггүй юм байна. Гэхдээ зөв ийм олон орн зээлийн хүүгийн дээд хязгаарыг тогтоож ийн гэдэг бол бид нар бол одоо манай улс бол энэ дээр бол бас хоцрох юмгүй байна. 77 холон борё гэсэн юмраад хэлээд байна шүү дээ. За зээлийн хүүг яа тогтоож ийн гэхдээ 28 улсад шууд нэрлсэн дээд таазын тогтоож чинь 28 улсад шууд 10 20 15 30 гэж тогтоож чинь. 32 улсад бол харьцангуй дундаж хүнээс нь хамааруулаад 15 20 50% хэлбэлзүүлж гэдэг юм уу, суур хүнээс хамаа тэдэн хэлбэлзүүлж гэдэг юм ингэ тогтоож байна. А зарим оронд бол ерөнхийд нь фактически байдлаар тогтоож байна л да. Францын жишээ бол 5.7-оос 21.6% хооронд тогтоож байна. Энд чинь нөгөө зээл чинь хугацаанаасаа хэмжээнээсээ төрлөөсөө хамаардаг учраас нэг хатуу нэг хөв тогтоож болохгүй байгаа юм л да. Тэгээд ер нь хэн тогтоож өгнө гэсэн чинь ерөнхийдөө төв банкнд тогтоож байна, засгийн газрын тогтоож байна, Герман улсад бол шүүх тогтоож байна. Унгар чигт бол зарим төрлийн хүний таазыг бол шүүх тогтоож байна. Ингээд дөрвөн сэбийг тогтоож байна шүү дээ. За ингээд бол хүүгийн хязгаарыг бол зарим оронд бол улирлаа шинжилж байна. Улирал дутмал зээлийн хүүгийн хязгаар ингээд хөвж явах нь зарим оронд бол жилдээр зарим оронд бол хязгаар заахгүй нь ямар нэгэн онцгой тохиолдолд харвал өөрчлөнө гэж хайчдаг юм байна. Энэ дэлхийн орнуудын. За ингээд бол ер нь бол Америкийн нэгдсэн улсад бол энэ дээд хязгаарыг тогтоосноор бол хүү бол маш бага түвшинд байдаг гэдэг үнэлт өгсөн байна. Ингээд Европын холбооны улсууд бол энэ орнуудыг 5 баазын системээр үнэлсэн байгаа. Зээлийн хүүгийн хязгаарыг тогтоож ямар үр дүн төрөвгээд. За би эндээс ганцхан жишээ хэлье. Польш улс бол 3 оноо авсан, дундаж оноо авсан, дунд оноо авсан байгаа. А Польшид одоо зээлийн хүүгийн түвшин 5% хүрсэн байна шүү дээ. Польшууд 11 жилийн дараа 92 оноос хойш 11 жилийн дараа зээлийн хүү 7-8 руу орсон. Одоо бол 5 дахь ерөнхийдөө тогтцсон байна зээлийн хүү. А энэ дээр дунд 50 гэдэг бол энийг дахиад цаашаа танаа буулгуулаа гэсэн санаа юм болов уу гэж тайлбарлаж байгаа. Тэрнээс одоо дахиад хэлэхэд бол зээлийн хүүгийн таас тогтооснаас баахан орны банкуд дампуурсан ямар ч өөр ашиггүй байсан гэсэн яриа гадуур маш их явагдаж байгаа. Энийг бол бид нар бас бодтойгоор ярих хэрэгтэй болов гэж бодож байна. Польшийн жишээгээр. За ингээд иймэрхүү жишээ байгаа. Ер нь бол ингээд Европын холбоо бол зээлдэгчийг бол санхүүгийн бүтээгдэхүүн ашиглагч хэрэглэгчгээ тэгээд хамгаалдаг юм байна. Хэрэглэгчгээд. Хэрэглэгчийн хэрэглэгчийг хамгаалах үүднээс ингэж хамгаалдаг юм байна. За ингээд биднэрт бол ерөнхийдөө бол энэ 76 орны туршлагаас Монголд яаж хэрэгжүүлж болохоор байна. Монгол зээлийн хөг буруулах арга зам юу байна гэдэг дээр одоо энэ зээлийн хөг буруулах боломжийн талаар ярья. Монгол зээлийн. За ер нь бол бид зээлийн хөг буруулахдаа 2 үндсэн 3 үндсэн стратеги барья гэж бодож байна. Нэгдүгээр энэ арилжааны банкуудын өндөр зардал ашиг энэ маржийг багасгах чиглэлийг барья. Энийг оновчтой тогтооё. Одоохондоо яг хэд гисэн юм аа гэхдээ бидний санал хэлэн та нар хэлцээрэй, тийм ээ. Ер нь бол банкуд 6-ыг л хэлж байгаа. Бидний 6% марж тогтоодог гэж ярьж байгаа. Яг статистик мэдээ авах юм бол үнэндээ бол жил болгоноор ингээд 5-7% хөдөлж марж гарч ийлээ. Монгол банкны мэдээгээр статистикаар бол а зүгээр Голомт банкны эдийн засагч сая зээлийн хөг буруулах стратеги том судалгаа хийгээд материал гаргасан. А тэрэн дээр бол ер нь 16 онд хүүгийн төлбөрт иргэд аж ахуй нэгж банкудад 2.1 их найт төгрөг өгсөн гэдэг тийм тооцоо тавьсан байл. За бид нар бол одоо ийм нарийн тоонууд дээр ажиллаж арай амжаагүй гэхдээ яг хөө арилжааны анхуудын санхүүгийн тайланг аваад нэмээд байхад энэ тоонууд гарчихлоо гэсэн байгаа юм. За тэгээд бид нар бол энэ дээр бол яг марж гэдэг маань банкны салбарын зардал ашиг орчин яваад байна шүү дээ тэн дээр тийм бооц. За ер нь биднүүдийн тооцоогоор бол банкуудын марж 13 байна л гэж 13. Яриад байгаа 6 биш байна 13 байна. Тэгвэл яриад байгаа 6 л чиглүүлчихэд яасан байдаг асуудал гарч ирж байгаа. За ер нь бол банкуудын ашиглагын зөвш их өндөр байгаа. Эндээс нь бас барья. За хамгийн гол зүйл бол одоо энэ махтаага бариад ноцолцоход бол зээлийн хөг буруулах боломж байна. 2.1 их найдыг барьж хагаад энэнийг 10% бууруулчихъя гээд энэ 10% маань марж дээр хэдэн хувь болох нь гэдгийг бид нар бодчих болно л да. Энэ дээр бол яахгүй. Тийм банкнуудын ашигаас монопол ашигаас нэг 10% бууруулчихъя. 20% бууруулчихъя гэдэг эхний удаа бид эхний удаа алхмаар тавих хэрэгтэй байна. Энээс тийм учраас зөвхөн алхмаар тавих хэрэгтэй байна тийм ээ. За ингэ марж дээр нэг юм саналуд байгаа. За хадгаламжийн хувь дээр хадгаламжийн хүү гэдэг ойлголт бол эхлээд бол банкнд мөнгө хадгалуулсны төлөө төлбөр авдаг байсан шүү дээ. Банк шанк тэгж үүссэн шүү дээ. Би чиний мөнгийг хадгална, давай зардал мөнгө өг гэдэг байсан. А сүүлдээ одоо өөр болчиход өрсөлдөө үүсээд Монгол шиг ийм зөвхөн хадгаламжийн хөөг өсгөдөг ийм өрсөлдөөнтэй зах зээлд байгаа нөхцөлд одоо хадгаламжийн хүү дээр одоо мөнгө төлөө зургацсан ийм хүнд байгаа. Тэгэхээр эхний хэдэн жилдээ бид бас инфляцаас доошоо орж хадгаламжийн хөөг тогтооход хэрэггүй маа гэж үзэж байгаа. Нэгдүгээр. Хоёрдугаараас боломжийн ашиг өгөө. Инфляц 8% бол 4% ашиг өгье.
5% ашиг өгье. За энэс илүү бас хэцүү байна. Яг гэхдээ зээлийн хүү чинь доо энүүгээ тулчаад байгаа учраас хэцүү шүү дээ. Тийм учраас бид хадгаламжийн хувийг оновчтой тогтоох асуудал байна. Ер нь бол хадгаламжны хувь инфляцээр 3-5% хооронд нэмсэн байхад бараг болно гэж бодож эхний шатанд бол болох болов. Энэ тоог хэдүүлээ ярилцъя гэж бодож байгаа. За бид нар бол хадгаламжийг бол инфляциас хамааруулж ярьж байна. А нөгөө тал сүүлийн үед бол ханшаас хамааруулж ярьдаг энэ школ их хүчтэй гарч ирж байна. Ялангуяа голомт банкны ган зориг бол их ярьж шүү дээ. Бид нар өөсөө ханшаас л болж хадгаламж өгөөш өндөр байд байгаа шүү дээ гэдэг ингэж яриад байгаа шүү дээ. За тэгвэл бид нар эсрэг нь тэгвэл ханш тогтчихлоо шүү дээ. Одоо яаж болох вэ гэдэг бас л баримжааг бол одоо зарчмаараа буулгахаас өөр байхгүй болж байгаа. Одоо бид нар буун өсгөн гэж ярих биш тэдэн хувь буун тэдэн хувь өсгөн гэж ярихгүй бол одоо эдийн засагчдын банкны тооцоо хийж байгаа бол болохгүй болчиход байна шүү дээ. Тэгэхээр яг хөө бид нар бол ханшийн онолт бол инфляцтай шингэнэ. Тийм нэгдүгээрт. Хоёрдугаар ханшийн онолтыг бид нар бас ханшийн онолтын нөгөө тал нь бол ханшийн онолт бол инфляцид дагаад ойролцоо явуулд нормалныг үздэг шүү дээ бүгд дэлхий. Инфляц 4 бол ханшуулт 4, инфляц 8 бол ханшуулт 8. Энэ бол хэвэн ингэж үздэг. Тэгвэл хэлбэлзэж байгаа тохиолдол байдаг. Хэлбэлзээд бид нар чинь төгрөгийн ханш одоо сүүлийн 5 жилд 12 оноос 62% унтсан байна шүү дээ. А гэтэл инфляц 62% нэмэгдээгүй шүү дээ. Гэхдээ ханшуулт тэгтлээ хүчтэй бас нөлөөлөхгүй. Гэхдээ нөлөөлнө ханшнаас айж байгаа нэг зүйл бол хадгаламж доллар руу шилжчихнэ гэж одоо их айж байна банкныхан. Бүгд байна. Доллар руу шилжчихвэл маш хэцүү одоо тэр хүний долларыг яах вэ? А тэгвэл бид нар аргууд байна шүү дээ дэлхийн түвшинд бол долларынхаа хадгаламжийн хөг маш багасгаад харьцуулбал багасч байгаа шүү дээ. Багаж 2 дахин цаашаа багасгаад байл дээ тэрнээ тийм үү? За дээр нь бол бид нар даатгал байгаа, хадгаламжийн даатгалууд байгаа. Долларын хадгаламжийг багаж 5%-аар даатгана. Ер нь долларын хадгаламжийг даатгахгүй гэвэл яасан? Нэг ийм асуудал. Энэ дээр олон гарч байгаа. Тийм учраас бид нар нэг ханшаас агаад ханш өндөр байгаа унаад байгаа учраас хадгаламжаа өндөрт бариад байна гэдэг яриаг бол яг онлын хувьд боломжтой л да. Монгол төгрөгийн үн өсөх ёстой, бодлогын хөв өсөх ёстой, суурийн хөв өсөх ёстой. Тэгжээж үнэ хамгаална гэдэг санаа нь яваад байгаа. А гэтэл яг банкн дээр одоо ашиг дээр тоол ярина шүү дээ. Тэдэн хувь, тэдэн ширэхгүй, тэдэн тэрмүү. Тийм учраас одоо би тоо руугаа орохын тулд энийг орё гэж байгаа. За банкны зардлыг бууруулах асуудал байна. Бүтээмжийг дээшлүүлэх асуудал байна. Ер нь дагнах туршилтыг хийвэл яасан бэ гэдэг асуудал байгаа. Банк нэгэнт л олигопол зах зээлд юм бол төрөл зохицуулъя л да. Одоо автобусны буудлын дээр 10 банкны салбар ингээд нэг дор бараг 2-3 байсан шавралдаад байж шít. А гэтэл хөдөө орон нутагт 2хан салбар байж байдаг. Ийм өрөөгөөжгүй өрсөлдөөн банкуудыг одоо зардыг нэмэгдүүлж байна. Уг нэг автобусны буудлын дээр 2 банкны 2 салбар байж байна. Тэр нь 24 цагаар ажилтгч байдаг юм уу? Хагас бизнесээр ажилтгч байдаг юм бол гөөм эргэжтэй байна. За жишээ нь манай хангуул дээр 10 салбар 3-4 байсан шавралдаа суудсан. Хагас бизнесээр бүгд ажиллахгүй. Ийм их гажиг нөхцөл болж байна. Тэгвэл юу зохицуулчвал яасан бэ? Арилжааны банкуд өөрснөө хувилдаж болохгүй. Энэ чинь хувилдааны монополийн эсрэг хуулиараа аж ахуй нэгжүүд зах зээл дээр хувилдаж үн тогтоож болохгүй, хувилдсан үйл ажиллагаа явуулж болохгүй шүү дээ. Гэхдээ төр зохицуулж өгөөд зохистой хэмжээгийн тогтоогод өгчүүл яасан бэ? Жижиг банкуудыг нийлүүлвэл яасан бэ? Нэг банкыг хэтэрхий томруулахгүй байвал яасан бэ? Дэлхийн жишдэг арга хэмжээнүүд авах юм бол бүтээмж нэлээд дээшлэх гэдэг байгаа юм. Зардал нэлээд буурна. Би түрүү хэлсэн дундаа нэг карттай, дундаа нэг ATM-тэй байх юм бол гүмэн зардал буурна. Тэр хэрээр шимтгэл чинь багасна шүү дээ тийм үү? А шимтгэл хураамж бол маш өндөр байгаа. Энд дээр нэг хязгаар хэмжээ тогтоохгүй бол шимтгэлээр олж буй банкуудын орлого бол зардлаас 4-5 дахин өндөр гарч байна шүү дээ. Маш өндөр одоо ашиг орлого олж зөвхөн шимтгэл хураамжаар гарч ирж байгаа. За би нэг 500 төгрөгийн мөнгө шилжүүлэх гэлдүү гэсэн чинь 2000 төгрөгийн шимтгэл авах гэлдүү ингээд би бол нэг банкнд ороод гарч ирсэн шин шилжүүлээгөө за болио гэдэг. За ийм асуудлууд байгаа. За дээр нь их усүрийг одоо хямдруулах асуудлууд байгаа. Банкны их усруудыг энэ дээр бид нар банкуудыг дотоодын болон гадаадын хөрөнгийн биржтэй гарч мөнгө олж ирээ гэж хэлэх гэж. Та нар 49% зар маш их зүгээр хүүгүй мөнгө олж ирж тэрийг зээлдвэл та нар гадаадын бирж дээр хөрөнгийн биржтэй гар хувьцааныхаа 49% зар. Монголын хуулиар бол 51% гатгсан байхад бол юундаж дийлдэхгүй яваад байж болно шүү дээ. Ийм шаардлагуудыг тавьж байгаа. Ийм. За гадаадын банкуд бас Монголын банкуудын 25% хувьцааны 25 ч гэдэг юм уу 33% ч хязгаарлаж болно. Ер нь гадаадын банкуудыг хязгаарлаж болно тийм ээ. За энэ банкуудын эрсдлийн сан гэсэн мөнгө бас нэг одоо олон зуун тэрбум төгрөг болсон мөнгө ингээд байгаад байна. Энийг бид нар эргээд хямд зээлийнхаа их усур бодоход ашиглуул яасан бэ гэдэг асуудал тавьж байгаа. За дээр нь гадаадын банкыг оруулж ирье.
Гадаадын банкаас бид айх юмгүй байж болно. Яг нийт одоо манай чинь 13 их найт төгрөгийн зээл одоо явж ш арилжааны банкуд. За хөгжлийн банк орох юм бол дахиад нэг 5 тэрбум нэмэгдчихэв тийм ээ. Гэхдээ зэрэг бид яг удаа гадаадын банкуд нэг 3-аас 5 их найт төгрөгийн мөнгө орж ирж байгаад зээл өгнө гэвэл оруулчих л да. Тэгэх юм бол одоо манай зээлийн их усөр зээлийн боловсролтын зах зээл дээр бас л нийлүүлэлт нэмэгдэх нь шүү дээ. Англигээд бас зээлийн хөө буурах үгүй бас эргэлзээтэй. Бид нар мэдж байгаа ипотекийн зээлд за яг 4 их найдын зээл гарсан. Хөө яагаад ч буураагүй, ямар ч хөдөлгөөн араагүй. Хөгжлийн банк орж ирээд 5 их найт төгрөгийн зээл гаргасан байна. Хүүд ямар ч нөлөө үзүүлж чадахгүй. Тийм их мөнгө зах зээл рүү орж ирж байхад бол хадгаламжийн хөө зээлийн хүүд нөлөө чадахгүй байна. Тийм учраас энэ бас л хэцүү юм аа төрөөс тогтоох. Тэгтэл өсөлтөө үүсгэн гэж бодож байгаа. За одоо ингээд энэ мөчөөс эхлээд гэдэг юм уу бид нар дөрмөө тогтох юм бол цаашид зээлийн хөг ямар нэгэн хэмжээгээр нэмэхийг зогсооч одоо бид нар тогтох юм цаашид энэ мөчөөс эхлээд тэгээд зээлийн хөг бид нар тодорхой хэдэн төрөл дээр эхэлж бууруулъя. Тодорхой хэдэн төрөл дээр эхэлж бууруулъя. Эднүүдийг бид нар ярьж байгаа тийм ээ. Энэ хөвүүдийг өнөөдөр бас ярих баг тийм ээ. Юуны өмнө бид нар энэ жижиг дунд үйлдвэр энэ боловсруулах үйлдвэр энэ ажлын байр бий болгож байгаа энэ бизнесийнхаа энэ зээлүүдийг эхлээд дэмжиж хамгийн сайн. Дээр нь энэ цалингийн зээлийг маш дэмжиж бууруулъя. Ард түмэн одоо маш их ядуурч байна. Цалингийн зээл чи одоо нийт зээлийн багцад нэг 2 их найд орчим явж байлгүй да тийм ээ. Цалин тэтгэвэр 2. Энэ их хүн тусч байна одоо тийм ээ. За дээр нь тэтгэврийн зээлийг бас бууруулъя. Тэтгэврийн өвгөд маань одоо энэ чинь ямар ч нэмэлт их үүсвэр алга байна. Эдгээр чинь өөргөө гүйцэтгэсэн өнгөрсөн 27 жил хангалттай та банкудад хүүгийн ашиг өгсөн учраас энэ гурав дээрээ эхлээд бууруулчихъя. Зээлийн хувийн дээд хязгаарыг магадгүй 18-ээр тогтооч. Та нар 18-аас илүү тогтооч өгөхгүй шүү. Бусд нь бол ингээд хэвлэлцээд байж 18 гэдэг чинь доошогоо хичнээн шувуу ялгаатай байж болно шүү дээ. Доошогоо 15, 16, 14 хэд ч байж болно. Энэ хэдэн салбар дээр 18-д эхэлчихээ. 18 гэдэг нь зүгээр би одоогийн жишээ ярьж байгаа тоо шүү дээ. Бодит санхүүгийн банкуудын тайлан балансыг барьж агаад тэгээд ашигтай харьцуулаад ярих юм бол энэ тоо нэлээд өөрчлөгдөхгүй гэж бодож байна. Нэг юм алхам байна. За хоёрдугаар хадгаламжийн хөг хязгаарлалт байна. Хадгаламжийн хөг арилжааны 14 баг ярьж хязгаарлаж болохгүй. Энэ чинь монополийн хэсэг хуулиараа бүгд хамаг орлогоо хураалгана. Зөвхөн төр зохицуулч байна. Эхний удаа хадгаламжийн хөг 13-гээ тогтоочвол яасан? Инфляци нь доор 8 байгаа шүү дээ. Бид ойрын 3 жилд Монгол банк инфляцийг 8-доор онж байгаа шүү дээ. Уг нь 6-даар л онлмоор байна. 10 жил 8-доор онлсон. Одоо нэг 6 гэж яривал яасан? Сүүлийн 4 жил уг нь 1% дээр инфляци яваа үстэй. Энд дээр таан саналаа ярьж ер нь бол арилжааны банкуудын хувьд бол их усүр хямд баг тусмаа цаад дампуурах магадлал муу зээл чанаргүй зээл үүсэх магадлал багассан шүү дээ. Арилжааны банкуудын хувьд бол эцсээс хадгаламж хэд байх нь сонирн биш, маржин л хамгийн сонирн байгаа байхгүй. Маржин 6-таа явж байгаа бол одоо тэр ипотекийн зээл дээр харж байна шүү дээ. 4-ийг нэмээд 4-д нэмээд явж байгаа үстэй. Тэгэхээр арилжааны банкуд зөвшөөрнө авах гэж бодож байна. За хадгаламжтай зовлон байгаа бид мэдж байна. 100 сая төгрөгнөөс дээш хадгаламжтай тэр нэг 3,000 хүн 8,000 хүн гэж яваад байдаг. Эдгээр банкуд дээр очиод та нар 15% авахгүй бол бид нар одоо өөр банк руу шилжлээ гэхдээ зөв тэгэл арилжааны банкуудыг айлгаж шít. Тэгэхээр энийг арилжааны банкуд биш зүгээр төрөөс зохицуулаад өгч. Эсвэл тэр том хадгаламж эзэмшиж байгаа хүмүүсийг 14 банкнд хуваач гэдэг дүрм гаргачихээд гэдэг юм. Гэхдээ энэ хүмүүс гадагшаа хадгаламж аваад зугтаж чадахгүй. Бид бол одоо ийм дэлхийд долларын хадгаламж хэд байгаа вэ лээ? 2-3 хүн төвтэй сайндаа байна шүү дээ. Тэндээ ч хүрэхгүй шүү дээ. Бид нар долларын хадгаламж 6-7% байна. Хизээ гарахын гарахгүй шүү дээ. Ойрын хэдэн жилдээ гарахгүй. Бид нар долларын хадгаламжийг тэгэлчээд хадгаламжийн төгрөгийн хадгаламжийг тэгэлчээд ийм нөхцөл төгрөг гарна учраас инфляци шатаачихгүй шиг хоёр хадгаламж аваад яваад байхад хэн аваад гарах юм бэ? Дэлхийн жишг хаана байдгүй бид нар яаж мөнгө өсгөдгөө хувьцаарууд мөнгө хийж өсгөдөг шүү дээ. Хөрөнгө оруулалтын сан хөрөнгө оруулалтын компани хувьцааг авах эсвэл өөрснөө мэрэгжлийн байгууллагаар дамжуулна өөрснөө аз үзэн. Тэгтээ зэрэг бид нар бол энэ дэлхийн жишг рүү бол явъя л да тийм ээ. Тэгтээ зэрэг би түрүү хэлсэн хадгаламжийн хөө Европ тасах байна. Тэнд бол мөнгө хадгалуулсны төлөө л авч байна. Бид нэр иргэд аваад гэртээ мөнгө хадгалж чадахгүй хаа дээрэмдүүлэн хулгайд алдна эрсдэл маш их өндөртэй байгаа тийм ээ. За тэтгэврийн зээлийн хөг 12 болгочихъя гэсэн санал явж байгаа. Хамгийн бага тэтгэврийн зээлийн хөг тогтоо энэ өндөр наснууд энэ их том зээл явдгүй юм байлээ. Сая энэ эрүүл мэндийн даатгалын газрын судалгаагаар бол нэг сая 18-ыг 15% болоход нэг 500 сая төгрөний л
хэмнэлт гаргалаа гэсэн байлаа. 600 сая төгрөний. Тэгвэл дахиад нэг 600 сая төгрөний хэмнэлтийг хийгээд л өгье л да. Тэгж хасээлдаа гэсэн баримж гарч байна. Гэхдээ энэ тог дахиад ярилцсан л та. Гэх мэтлэнгээр ийм маягаар явъя. За зээлийн шимтгэл гэдэг юмыг болчихъя. Ихэнх банкуд 1% байлаа. Зарим нь 0.5, 0.7 яадаг вэ гэхдээ зээлдэгчээ судасны төлөө авч байгаа гинэ. Тэгээд тэр 24% дотор чинь ямар зардал орохоо болоод ингэж яадаг ойлгомжгүй байна. Тийм учраас шимтгэл гээд 1% нэмдгээ болчихъя. За зээлийн нотариус дээр нэг 4-500 мянган цаас 7-800 мянган цаас элбэг нэмэгдэж байна. Нэг нотариус орж ирэл нэг 5-6% уусын нотлохын төлөө ганцхан минутанд 400 мянган цаас 500 мянган цаас хийж штэ. Гэхдээ өөр банк өөр нотариустай орж ирэх юм бол манай банк хүлээж авахгүй шүү гэж байна. Нөгөө монопол авир чинь ингэж гарч ирж штэ. Гэхдээ яах юм бэ нэг 40-50 мянган төгрөгийн ялгаатай байг л дээ чинь гэрээг л нүдэн анаар тамга дарж байгаа байсан нотариус чинь. Тэгтээ зөв энэ нотариусын зардлыг багасгаж гэдэг юм уу тийм ээ. Зандууд хэлсэн байна 40-оос 50 мянган зааны 20-оос 50 мянган болгодог ч гэдэг юм уу тийм ээ. За тэгээд бид нар дөрөв хэлсэн банкуудын нээлттэй болроо. За банкуудын одоо төлөөлөл удах зөвлөлийг үнэхээр хараат бас гişүүд оруулдаг. Одоо манай компани хуулийн дээр зөвхөн банкуудын хамгийн том хувьцаа эзэмшигчдэр хараат бас гişүүн гэдэг нь нэрийн дор найзаа оруулаад тэр нь аудитын хориг томлоод тэгэл банк хяналтгүй болчихж шít. Бүх аж ахуй нэгж. Энэ дээр одоо Үнэн Бат битээр хэдэн жилийн өмнө яг энэ компани хууль дээр маргалдаж чаад би дийлээгүй. Хараат бас захирлыг тусгай байгууллага томилж, төрийн бас байгууллага томилж. Тэгэхгүй бол хамгийн том хувьцаа эзэмшигч нэр дэвшүүлэх хороо байгуулна, нэр дэвшүүлэх хороо өөрийнх нь найзын томилч нь Монголд ах トゥ хамаатан садангаа томилж тянах боломж олгоно шүү дээ. Компани үнэхээр банкуудыг нээлттэй болгохын санаа байна. За бид банкуудын тал дээр ярил л да. Одоо банк ус санхүүгийн салбарыг ярив. Банк ус санхүүгийн салбар дээр бол банк ус санхүүгийн байгууллагуудаар бас нэг 4-500 тэрбум төгрөг эргэлдэж байна. Тэд нар зээлийн хүү өнөөдөр буулаа гэхэд 41% дээр ярьж штэ. 40 сарын зээлийн хүү буураад жил шилжүүлэхэд 41% дээр байна. Энэ бол үнэхээр том одоо юу гэдгийг одоо мөнгө хүлж яг л энэ байна шүү дээ. Японд 20%-ийг мөнгө хүл гэж байгаа бид нар одоо 40-га мөнгө хүл гэж үзье. 30-га үзье. Ер нь 24-оор хязгаарчвал яасан гэдэг асуудал. Гэхдээ үүнийг хянаа тийм ээ. За тэгээд би дуусчих. Ламбардыг бас хязгаарлая. Ламбардууд өндөө айлуудын гэр орны тогтчлыг хулгай завьчаар тавьдаг бас нэг хулгай хөгжүүлэх маш том их уурхатын жаваад байгаа гэдэг гомдол байгаа. Ламбардыг хязгаарлая. За мөн өдрийн зээл гэж гарсан. Өдөртөн зээл өгчөөл өдөр болго хүүгээ аваад тэгээд яваад идэг. Ийм зээлийг зогсооё. Тэр хүн мөнгө зээлэх гэж байгаа зээлж болно. Гэхдээ сарын хугацаатай зээл бүх зээлийг бол урьдчилгаа гэж авахгүй. Хүүг нь бол дандаа тодорхой хугацааны дараа авдаг ийм журам шилжээ гэж байгаа. Ингээд ерөнхийдөө миний санаа дуусч जैन тэгээд асуулт нэмэх ярих шүүмжлэх юмнууд байвал одоо чөлөөтэй эхлэе да. За баяр та. Энэ ажлын хэсгийн сууж байгаа асуултууд байвал бид хариултад бэлэн байна. За баярлалаа бас зөв доктор. Тэгээд одоо өнөөдөр энэ хэлцэлд оролцож байгаа байгууллагууд иргэдийн хувьд бол энэ хэлцэж байгаа асуудалтай холбоотой чөлөөтэй санаадлаа илэрхийлэх асуулт асуух боломжтой байгаа гэдэгс хэлье. Ингээд одоо саналтай асуулт асуух байгууллага иргэдээ бол гараа өргөөд өөрсдөө танилцуулаад асуултаа тавина уу. За Ганбаатар. Тэгэхээр цаадаа би зүгээр саналаа хэлчихье гэж бодсон. Энэ хүүгийн дэд хэмжээ тогтоох асуудал ингэж хөндөж гаргаж ирж байгаа явдал бол бизнесийн төлөөлөл бол маш их баяртай талаартай байгаа гэдэг юм өмнө хэлхийг хүсэж байгаа юм. Тэгээ эндээс ерөөсөн маш зөв оновчтой ийм шийдвэр гаргасаа гэж бид нар хүсэж байгаа юм. Тэгээ би бол зүгээр сая тарцгийн санал дээр нэмээд юу хэлэх гэж байгаа зэрэг бол хэрвээ яг хүү одоо ингэ бууруулах асуудлыг хэлцэх гэж байгаа бол бодлогын хүрээнд бас харгалзаж үзэж шийдэх ёстой хэд асуудал байна. Энийг харгалж үзэхгүйгээр бол ерөөсөө энэ хүүгийн тухай яриа бол хоосон яриа болно гэж ингэж үзэж байгаа юм. Нэгдүгээр бид нар одоо ерөөсөө нэг чухал авч үзэх ёстой. Улсын хурл энийг шийднэ. Өөр хэн шийдэж чадахгүй. Энэ асуудал бол Монгол банкны бодлогын хүү. Монгол банкны бодлогын хүү 12 байгаа цагт бол арилжааны банкны хүү хэдзээ ч энэс доош орохгүй. Тийм учраас Монгол банкны бодлогын хүүг бол нэг яралтай бууруулах ёстой. Монгол банкны бодлогын хүү бол хадгаламжийн хүү дагаад буурна гэдэг ийм асуудлыг бид нар сонирхож байгаа юм. Өнөөдөр Монгол орны эдийн засаг 5.8% өсөж байгаа. Сайн ч бай, муу ч бай.
Эх жил бол бид нэг 10% орчим төсч хөлөө гэж харж байгаа. Ийм нөхцөлд одоо эдийн засгийн өсөлтөд чинь 10% бодлогын хүүгээр авчид 0 болгоод бариад байна шүү дээ. Тэгэхээр энийг буулгахгүй бол явахгүй гэж. Тэгвэл эдийн засаг нь өсөхгүй байсан Япон, Америк, Англид чинь төв банкны бодлогын хүү 0.25 байгаа шүү. 1% доош байгаа шүү. Одоо Америкийн нэгдсэн улс бол энэ жил оны эцэст 1% болгоно, 20 он гэхэд 4% болгоно гэж бодлогын хүүгээр ярьж байгаа. Тэгээс манайх шиг 12, 15 гэж ярьдаг. Тэгэхээр энэ Монгол банкны бодлогын хүүг бууруулад Монгол банкны бодлогын хүүтэй уйлдсан хадгаламжийн хүүг зоригтой бууруулах хэрэгтэй. Энийг бол харин би хурал одоо ёстой тогтоогоо шийдэж болно гэж бодож байна. Яг л Монгол банкнд ер нь арилжааны банкнд байгаа хадгаламж бол Монгол хүмүүсийн хадгаламж биш. Тэр дандаа гадны хүмүүсийн мөнгө байгаа. Энийг ч тэр гадаадынхан мэдчихэд энэ Европын холбоо энэс тэр одоо татварын орлогын мэдээлэл хийхгүй нэгэд Монголыг шахаж байгаа үйл явдал байгаа гэж бодож байна. Баян Япон, баян Герман бүгд авчаад Монгол хүний нэрээр хийсэн хадгаламж байгаа гэж бодож байна. Тийм учраас бид нар бол энэ Монгол банкны хүүг буулгаач, хадгаламжийн хүүг буулгаач гэдэг энэ саналыг бол энэ одоо бодлогын баримтчд тусгаад ер нь гаргаж болохгүй юу гэдэг санааг хэлж байгаа. Хоёрдугаарт нөгөө талд нь арилжааны банк өөрхийн бизнесийн байгууллага бас эрсдэл хийгээд хүний хадгаламж аваа явж байгаа учраас тэднийг бас одоо хамгаалсан бодлого гаргахгүй болохгүй. Тухайлбал бол хадгаламжийн даатгал хэрэгтэй, хадгаламжийн батлан даалга гаргах хэрэгтэй, хадгаламжийн баталгааны сан хэрэгтэй. Ингээд зөөлөнд бүтэц бий болгож хадгаламжийн банкуудыг хамгаалахгүй бол бас бүгдийг одоо ингээд ерөөсөө яаж болохгүй. Нөгөө талд нь үн цасны зах зээл одоо энэ хөрөнгөний зах зээлээ хөгжүүлээд өрсөлдөөн бий болгох замаар энийг хийвэл өөрөө аяндаа энэ хүү бол буурах юм болов гэж бид нар хараад байгаамаа. Тийм учраас энэ арилжааны бодлогын банкны бодлогын хүүг бууруулах асуудлыг нэн төвөнд авч тавих хэрэгтэй байна. Хадгаламжийн хүүг бол дээд хязгаарыг тогтоох хэрэгтэй. Ер нь шууд одоо хүүний дээд хязгаар тогтооно гэвэл энэ одоо юу ламбард банк ус санхүүгийн байгууллагын одоо хүүг бол тогтоох нь зүйтэй. Дэцэвгүй хэлээд байгаа 34% одоо ламбардын зээл гэдэг чинь бас л одоо хүлэлт шүү дээ. Ялгаа байхгүй шүү дээ. 24% банк ус санхүүгийн байгууллагын хүү гэдэг чинь бас л өндөр шүү дээ. Тэгээд дээр нь бид нар бол 2-3 санал юу гэж хэлэх чинь нөхөр зэрэг бол арилжааны банкны засгийн газрын бонд авдгийг болиулаач. Монгол банкны үнэт цаасны бонд үнэт цаас авдгийг болиулаач. Энэ чинь ерөөсөө одоо Монгол банкны бодлогын хүү өндөр учраас 15-17%-тэй одоо үнэт цаас гаргадаг. Энийг авчгаад ерөөсө хүн зээлх сонирхолгүй болчихсон суугаад байна шүү дээ. Тэгэхээр энэ одоо энийг ер нь яралтай зогсоох хэрэгтэй юм аа. Дээр нь бол бид нар бас олон улсын валютын сан дэлхийн банкны үнэт уулздаг. Та нар манай орны эдийн засаг энэ чинь 5.8% өсчөөд эх жил 10% өсөх гэж байгаад бодлогын хүү 12 гэж энийг буулгаж ихэд бид нар бол бидэрт нэг юм хэлээд байгаа. Танай улсын валютын нөөц 6 тэрбум мөрчвөл та нар над бодлогын хувийг яг Америктэй адилхан 1% оруулж болно гэдэг нэг 6 тэрбум доллартай болчвол наад чинь 1% орж болох юм байгаа танах гэж ингэж хэлээд байгаа. Тэгэхээр бид нар хэлж байгаа хөө тэр валютч нь бол бид нар нөөцлөө 6 тэрбум болоход хүндрэлтэй юм байна. Тэгэхээр эрдэнэ цайдаа бид нар танд бол юу гэж хэлэх гэж байна. Манай улс чинь одоо асрах одоо алтны нөөц байна. Байгалийн баялагын нөөц нь оюутлын 34% чинь одоо бараг 150 тэрбум шүү дээ. Тэрийг яагаад бүртгэж болохгүй юм? Өөрийнхөө дойлыг энэ Монгол банкны валютын нөөцөд бүртгээд энэгээрээ барьцаалаад одоо энэ бодлогын хүүнүүдийг бууруулах хэрэгтэй гэж бодож байгаа. Тэгэхгүйгээр тэнд болохоор зөв одоо 150 одоо бидний мэдлийн 155 нөгөө нөхдийн лоурдод авсан нийт 500 тэрбум долларын оюутлын нөөц байгаад байдаг. Тэрийг манай нөхөр гадаадын биржээр тоглоод байдаг. Биднээс $1 ордог. Энд одоо 3 тэрбум долларын бүтээгдэхүүн хийцэн гэдээ гайлаар гарцсан гэдээ байдаг. Монгол банкар $1 дамжуулдаг. Монголд $1 орж ирдэг. Тэгээ валютын нөөц хомсцсон гэж бидний шаардаж болохгүй байхгүй. Энийн шин дагаад одоо газрын тосны орлого яг тийм болчлоо. Гадаадынхаа авсан нүүрсний орлого яг тийм болчлоо. Гадаа байгаад байдаг орж ирдэг. Тэгэхээр эднийг оруулж ирээд ингээд тооцох юм бол бидний хувьд бол энэ одоо эдийн засгийг эргүүлжүүлэхэд тийм дотоод нөөц болцоо зохицуулмаар юм байна. Энийг манай арс намынхаа хараач. Ингэж чадах юм бол энэ чинь бол асар их том одоо арга хэмжээ юм байна гэж хараад байгаа хгүй. Энэ дундаас одоо бидний хувьд зүгээр жаахан одоо эргэлзээтэй байгаа хоёр зүйлнүүд бол нэгдүгээр ханш байгаа юм. Гэхдээ ханшийг барьж чадахгүй Монгол банк Монгол улсад байх хэрэггүй гэдгийг хатуу хэлэх хэрэгтэй. Ханшийг барих ёстой, инфляцийг барих ёстой. Монгол орн 2015-16-нд 1% инфляцтай байсан шүү дээ. Тэгэхэд Монгол банкны бодлого 15 байсан шүү дээ. Яхаар тэгдэг. Тэгэхээр шин зэрэг бол энэ зүгээр л одоо бид нар тоглож шүү дээ. Одоо гадаадынхны хэлснээр тоглож байгаа. Тэгэхээр энэ одоо бидэнд захирагддаг гадныхны одоо амаар ажилладаг Монгол банкны энэ үйл ажиллагаануудыг жаахан хянахгүй бол ер нь болохгүй байна. Монгол банкны чинь одоо хуулийн аваад үзэхээр мөнгөний бодлого эдийн засгийг дэмжинэ гэж байхгүй. Ерөөс тийм үг байдгүй юм л. Засгийн газар эдийн засгийг өсгөнө гэдэг төсөв төлгөөгөө тавиад юм төсөл тавьдаг. Нөгөө талд нь бодлогынхаа хөв өсгөөд Монгол банк бүх юм нойлж яадаг. Ерөөсөө тэгэхээр энэ энтрийг ингээд шийдвэл энэ одоо хүүний асуудал дээр нэлээд нааштай болох юм болов уу гэж ингэж бодсон. Тасцыг докторийн хэлсэн дээр одоо гадаадын банкыг бид нар оруулж иж болохгүй.
Одоо одоодын банк орж ирэл яг манай банк шиг хууль нөгөө хүү одоо нөгөө мөлжилгээ хийн бодлогын биднээс өгдөг хүүг 12%, 15% өгнө. Ямар ялгаатай. Дотоодынх шул гадаадынх шул ялгамж ялгаагүй шүү дээ. Тэгэхээр бид хүүгээ янзны дараагаар гадаадын банкуудыг оруулж ирэх нь одоо зүйтэй болов гэсэн ийм санд байгаа. Тийм учраас тэр санхүүгийн зөөлөнд дэвтэрч бий болох асуудлыг одоо ерөөсөө даатгал, баталгаа ингээд хийхгүй бол болохгүй байна. Эрдэнэ сайд мэдж байгаа шүү дээ одоо тэр өнгөрсөн засгийн газрын үед Азийн хөгжлийн банкнаас 60 сая долларын жижиг дунд үйлдвэрийн зээлийн баталгаалтын санд зээл авсан. Тэр 60 сая долларын зээлээр баталгаа гаргасан, баталгаа аваад компани 90% бэлэн мөнгөөр банкнд байршуулж байгаа шүү дээ. Тэгэхэд арил хүүн буурахгүй байгаа хгүй. Тэгээ бид нар хэлээд байгаа хгүй. Хэрвээ энд чинь одоо ингээд зээлийн баталгаалт 90% нь гаргаад мөнгөөр байршуулсан бол хүүгөө ядаж 3% буулгаа шүү дээ. 5% буулгаа шүү дээ. Тийм чинь эдийн засгийн механизм явж өгөхгүй гэдгийг хэлээд байгаа. Тэгээ энийг ер нь харж үзвэл энэ ерөнхий бодлого чиглэл чинь маш их зөв байна. Энийг ингээд харж үзээд бодлогын хүрээнд шийдээд өгвөл одоо хувийн хвшлийнхэн та нөхдөйг дэмжихэд бэлэн байна л гэж ингэж хэлэх гэсэн. За баярлалаа. Тэгээд санал байгаа учраас тийм. За өөр асуулт байна. За тэгээд аватар дээр хэлэхэд яг нэг асуудлаа саналаа бидэд бичгээр өгчүүлэх зүгээр юм. За өөр санал бодлогын хүн дээр миний хэлдгээ сая орхицсан байна тийм. Монгол банкны 7 хоногтой үндсаасны хүүг чинь бодлогын хүүг суур хүүг тодорхойлж байгаа шүү дээ бид нь. Бусад оронд бол Монгол банкны нөгөө төв банкных нь бодлогын хүүг зээлийн хүүг дагуулсан явчихдаг. Дээшээ дагуулсан явчихсан, доошоо дагуулсан явчихдаг. Тэгэхээр манайд бол Монгол банк хичнээн бодлогын хүүгээ доошоо одоо өнөөдөр маргааш бодлогын хүүг 10%-аар зарлахад та нар 15%-тай хадгаламж авсан хүмүүс та нар яах юм? Яаж чадахгүй зүгээр ийм энгийн жишээ байхгүй. Тийм учраас Монгол банкны өөрсдөө судалгаа, санхүү эдийн засгийн байгууллагын сургуулийн судалгаа бодлогын хувьд өөрөө инфляцтайч хадгаламж зээлийн хөгжлөж нөлөөлж чадахгүй нэ гэдэг ийм дүгнэлт гарч байгаа. Тийм коррелац гарч байгаа. Хэрвээ бодлогоор зохицдог бол би бодлогыг хайрч байгаа болохгүй. Тэгээд одоо төл зохицуулахаас өөр замгүй гэдгийг би сая тэгээ орхисон байна. За баярлалаа. За сайн байцгаана та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. Бид одоо Монголын худалдаачдын холбооноос ирсэн бие төлөөлөл байна 10 хүн ирсэн. Энэ зээлийн тухай юу бид өнөө өглөө дөнгөж сонсоод бараг орж ирлээ энд. За та бүхэнд бид нар яг өөрсдөө тохиолдсон яг өөртөөхөө бие бодитыг зохиож байгаа энэ өдрийн мөнгө гэдэг юмыг яг ойлгуулъя. Та бүхэнд хэлье. Бүх энэ хүүхнүүд манд бүгд энэ өдрийн зээл баригдсан. Энэ банкуудын энэ бодлогоос ч болоод бүгд банкуудын зээлийг авч чадахгүй. Дандаа худалдаачд байна. Одоо Монгол нийтээ 300 мянган худалдаач байна л да. Энэ 300 мянган худалдаач чинь тэр чигээр 180% нь өртөө байна. Ямар өртөө вэ? Өдрийн зээлэнд байна. Бүгд дарамтанд байна. Банк нь яаж юм? 1-2 сая төгрөгийн зээл өгөх гэж тэр гэр орны бүх юмыг барьцаалж байна. Өгч чадахгүй л тэр мөт найдваргүй зээлчгээ хайчиж байна. Найдваргүй зээлч болцоор энэ хүмүүс яах юм? Нөгөө мөнгө хөлөгтэйс мөнгө авч байна. Энэ мөнгө хөлөгтэй ард хэм байна. Дандаа солонгос хийдэг хужаа эзэнтэй. Үгүй тийм томчуудын дарамт ихнэрүүд нь дандаа байна. Та нар гараад яваад үзээрэй. Худалдаачид энэ Монголын банкар чинь өдөрт 20-30 тэрбум төгрөгийг нааш ясна оруулж хөдлөж байгаа шүү. Яагаад энэ худалдаач тэмүүлээд ажилласан юм харж үзээд энэ худалдаач гэсэн зээл гаргаж болдгүй юм. Эндээ ингээ яриад суралцаад байдаг шиг та нар яагаад энэ ард үлдээх донд ороод ярьж үздэг болдгүй юм. Бид 3 жилийн талбайдаа чинь жагсаалж 3 жилийн өдрийн өмнөд ажиллаж ааж хоёрт. Та уучлаарай. За. Гэхдээ үнэхээр бухимдаад байна бүр. Энэ олон ээжүүд харалтаа энэ олон ээжүүд салж байна. Амьдралууд нь байхгүй болж байна. Үр хүүхдүүд нь хаяа явж байна. Энэ өдрийн зээлээс болж. Бид нар хараа сарын 10% гэж авдгийг гэрээ хийхдээ өдөрт нь өгдгийг. Өдөр 44 мянгаар 50 мянгаар бид нар энийг нэг хүнээс сая төгрөг авах сард бид нар сая 100 болгож өгдгийг. Нэг хүн 5 сая төгрөг авах сард бид нар сая 5 сая 500 болгож өгдгийг. 50 хоногт бид нар 10 сая төгрөгийг 12 сая болгож өгдгийг. Та нар ингээд бодлоо худалдаачид ямар их өрөөгөөж өгч чинь ямар их зариг төвчээр гаргаж үлдэн хөлдөж зунд нь халуун бид нар шатаж ингэж энэ их мөнгөийг хөлж өгдөг юм бэ. Яагаад энэ банкуд энэ худалдаачтай энэ зээлийг хандууж гаргаж өгч болдгүй. Тэгээ өчнөө жилээр хөлж авчаад нэг 100 мянган төгрөг сая төгрөгөн дээр найдвар зээлч гаргачихна. За тэгээ шүүхтэй авчиж өгчин. Нөгөө мөнгө хөдөлгөөс айж байгаа усууд нөгөө шүүхийн жилээр арай дамтан бага байн болоогүй авчихаар нөгөө шүүх шийдвэр нөгөө худалдаачтай хүний мөнгө авсан чи өг гэр онд нь очиод ингээд хамаг өнгөтэй өөдөө юу гэдэг юм бүгдээр хураагаад авчихна. Яах вэ бид нар? Энэ 300 мянган худалдаач хаашаа харах юм бэ? Энэ худалдаачд хандсан бодлого гэж юм байна уу? Энэ хаягдсан 300 мянган худалдаач нь одоо яах вэ? Тэгсэн яг Монголын чинь төр засгийн яг энэ эдийн засгийг хий авч байгаа энэ худалдаач нь авч явж байгаа шүү дээ. Та нар бүгд худалдаач нар мөнгө эргүүлж байгаа шүү дээ.
Амьдрал яг ийм л байна шүү дээ. Би бүхэнцэндээ өнөөдөр бүр аргаа яцсандаа бид нар өндөр энд орж иж бүр хэлж байна. Сая бид нар төрийн ордонд 500 мянган худалдаач хурал хийсэн. Нэг нь ч ирээгүй та нар. Бүгдийг та нар бид нар өрсөн. За энэ өнөөдрийн энэ хилцүүлийн гол зорилго бол яг л энэ зүйл чиглэж байгаа шүү дээ. Тэгээд битгий бүхэндээ байлтай. Тэгээд ямар жоохон тайван ухаантай хүлээстэй хоорондоо ойлголцох чухал шүү дээ. Өнөөдөр банкны зээлийн хүүгийн дээд хязгаар тогтоох энэ мөнгө хүлээлтийн одоо эсрэг хуультай болох асуудлыг ярьж байна. Энэ асуудал дээр асуудал зөв ойлгох одоо бид бас таарыг хүндэтгээд өрсөн шүү дээ. Тэгээд өөрөө оруулаад ингээд явчихдаг. Энэ дээр хүндэлэх шаардлага байхгүй. Банкуд ирсэн байна, албатай хүмүүс нэрсэн байна. Тэгээд асуудлаас ахын тоо баримттай ноцгоотой яриад яаж шийдэхин саналаа гаргалгаа авч хэлээд ингээд явах зөв л дөө. За өөр. За бэнцэг. Тогтвол. За баярлалаа. Би энэ түрүү баяр хүргэх гэж байгаа. Юу гэхээр яг энэ одоо хүүгийн дээд хязгаар за энийг тойроод ер нь манай банк санхүүгийн системийн асуудлыг ярих гэдэг бол Монгол улсад эдийн засгийн хувьсгал хийхтэй байдаг ийм их чухал асуудлыг хөндөж байгаа гэж үзэж байгаа. Яг тэгэхээр түрүү дасцугай өгөн дээр өгөөдөө хаан гэд ярьсан. Яг өгөөдөө хааны үед мөнх хааны үед энэ мөнгө хүлээх гэдэг бол өөрөө шимэгчдийн амьдрал гэж үзэж хамгийн одоо дор тэсэгт үздэг байсан баг. Би та бүгдэд Японы эдийн засгийн хөгжлийн талаар энэ Японы эдийн засгийн үндэсний үзлэгсэн энэ бидний нэг орчуулсан ном байдیں۔ 10 жилийн өмнө. Тэгээ энд юу гэж хэлж яах нэхээрээ нийгмийн дөрөв хуваагаад за энд бол одоо эрдэмтэн өдөрлөгчд, хоёрдугаарт нь баялаг бүтээгчид, тариагчид, үйлдвэрлэгчид, гуравт нь одоо гар урчууд энэ одоо урлаг соёлынхныгоо оруулаад дөрөвт нь хамгийн хортой одоо шимэгч анги энэ мөнгө хүлэгчд. За тэгээ 8-ачд гэж байгаа. Гэхдээ би 8-ачд гэдэг нь одоо 8-ачд болгодог нь өөрөө үйлдвэрлэлийг дэмжих ийм одоо зээл санхүүгийн систем тогтоогүй үед хүссэн үсээгүй хүмүүс 8-аар амьдрахаас өөр аргагүй болчихдог. Тэгэхээр манай өнөөдрийн энэ одоо зээлийн систем бол үндсэндээ Монголд ямар ч одоо гар үйлдвэрлэл, жижиг дунд үйлдвэрлэл, бодитойгоор бизнес эрхлэх ийм нөхцөлгүй болоод байгаа учраас энэ хууль өөрөө их чухал төдийгүй ингэж хурдан бити ягаараа одоо коноптор харин ч удаан хилцүүлж бүр нийгмийн хандлага өөрөө ижүүрэн өөрчлөгдөж нийгмийн одоо энэ зах зээлдээ бизнесдээ нийгмийн хөгжилд хандах хандлагыг өөрчлүүлэх чухал учраас нэлийн одоо уул үндэстэй үзэх хэрэгтэй байна. За яагаад гэж юм нэхэр яг мэдээ төрийн сангийн бодлого, мөнгөний бодлого, ажил эрхлэлт, цалин, хуримтлал, гадаад худалдааны бодлогууд буруу явж ирснээс энэ их ухагтай юм. Тийм учраас бид нар энэ хуулийг хэлцэхэд ялгаагүй ханшийн асуудал яригдж таарна. Энэ үйлдвэрлэл, цалин хөлс, тийм ээ, мөнгөний бодлого, сангийн бодлого иж үрнээр яригдана. Валютын зохицуулалтын хууль гарцаагүй яригдж таарна. Банк санхүүгийн байгууллагуудын эрх зүйг зайлшгүй шийдэхгүй бол монголч яг материалч гэдэг нэг Орос дотроос нь юм гаддаг шиг том банкуд дэрэгдэн хоёр банк усууд нь цааталд нь өшөө хөрхөн жижигхэн ламбардуудтай тэгээд бүх юм дотроо эргүүлдэг, хүүлдэг юм иж үрэн тогтолцоо айран бий болоод байна. Тэгээ энийг иж үрэн өөрчлөх шаардлагатай учраас би энийг бол онцгой чухал юм ингэж хөндөж гаргаж ирлээ гэж эрдэнэ даргад болоод энэ хувь санаачлагчид бусад энэ хүмүүст баяр хүргэмээр байгаа. За яг одоо саналуудаа одоо хэлэх үү? Дараа нь хэлэх үү? Хэлчихье те. Ер нь одоо хуулиа ярьж байхад бол адаглал ханшийн тогтворжуулах юмыг бол зайлшгүй ярих хэрэгтэй. Ийм судалгааны материал байдгийг та нар харуул бас 15 жилийн өмнө хийжсэн судалгааны. Энэ төв банкнууд дэлхийн төв банкнууд үндсийнхээ мөнгөнд тэмдэгтийг хамгаалах бол маш том бодлогыг хэрэгжүүлдэг. Харамсалтай нь манай хуулинд байхгүй. Манай дүн зүгээр тогтвортой байдлыг гэдэг нь юу гэж ер нь төгрөг гэдэг нэртэй байна гэсэнтэй адилхан. Тэгвэл олон банкуд тухайлбал за Швейцар гэхэд үнийхэн тогтвортой байдлыг хангана, ханшийнхаа тогтвортой байдлыг. Америкийн нэгдсэн улс ялгаагүй үнийн тогтвортой байдал урт хугацааны зээлийн хөрөг хянах зорилготой. Канада
үн ажил эрхлэлт худалдааны хэлбэрээс үүдэлтэй үндэсний мөнгөнд тэмдэгтийн ханшийг хянамд хамгаална. Оросын холбооны ус мөн адилхан. Тэгэхээр үндэсний мөнгөнд тэмдэгт хянагдаагүйгээс болоод доллар төгрөг хоёр зах зээлийн нийгэмд 1-4 харьцаатай уулзж байсан бол одоо өнөөдөр 1-2500 харьцаатай болчиход байна. Тэр хэмжээгээр хэдэн зуун дахин хүмүүстээр гар дээр ночдог мөнгө төгрөг одоо үн цэнгүй болсон. За энэ ханшигт барьж чадахгүй байгаа төв банкны бодлогоос болоод арилжааны банкуд эрсдлээ хамгаалах үүднээс энэ зээлийн хүүгээ өргөцсөн. Ийм харилцан уялдаатай зүйлс их байгаа учраас энийг шийдэх ёстой. За тэгээд төв банкны хуулийг мөн цогцоор нь бид ойлгосноор бол банкны холбогдолд 10% хууль орж байгаа гэж ойлгосон. Төв банкны хуулийг зайлшгүй ярих ёстой. Төв банкны банк нэг хүний мэдлэлд байгаа. Хараат бус гэдэг нэрийн дор өнөөдөр харин улс төрийн хараатай ялсан намын хүмүүс эдийн засгийн банкын хорооны хэдэн хүний нэр оруулаад тэрийг ард түмэн бизнес эрхлэгчд мэддэг. Хэдэн хүн ороод хяналтын зөвлөлийг байгуулцдаг. Бодлогын зөвлөл вообще байхгүй. Өөрийнхөө томилдог хэдэн хүнээр өдөрдүүлээд өөрөө шийдвэрээ гаргаа явдаг. Тэгээ энэ бүгд бол гарцаагүй ийм өөрө хүрнэ гэдэг одоо энэ дүгнэлтэнд энэ чимэд огч байх үед ингэж хийжсэн юу шүү. Мөнгөний бодлого босоо хүчний ганц хүний шийдвэрээр гарч байгаа энэ алстай асар их эрсдэл дагуулах төдийгүй алт дийлэнгийн хэрэг давтагдах юм болцоо үүснэ гэсэн өнөөдөр яг тийм байдал орцсон байна. За тэр болсон юм бол яг жиштэй яаж болох. Тийм учраас арилжааны банкуд дээр ялангуяа одоо энэ коллеж хийдэг хоорондоо үсэн нийлж лобби хийж энэ бодлогуудаа хамгаалж байгаа. Тэнд хадгаламжийн хүүгээд одоо энд байж та бүгд харуул манай эдийн засгийн сургуулийн багш нарын хийсэн судалгаагаар арилжааны банкуд 40 гаруй 42 ч юм уу одоо 40 гаруй зүйлээр зардлаа тооцдог. Хадгаламжийн хүү 62.1% байгаа шүү. Энэ зардлын. Бус нь бол дандаа эдний одоо бүр харуул хамгаалт шоу моо урамшуулал бүр цэвэрлэгчийн зардал хүрээд ингээд тооцдог. Гэтэл байгаа их усүрээ яаж дахин ашигладаг гэдэг талаар ерөөсөө хэлэхгүй байна. Жишээ нь өөрөө зээл авна, банк барилгын компани зээл өгнө, барилгын компани зээлдэгч нь бас тэр мөнгөө зээл нэг мөнгийг 3-5 дахин зээлдэг гэдгийг огтхон дурддаг. Тэгээ ийм зүйл маш их олон бий. За тэгээд дээрэс нь одоо бүх бизнесүүдийг залгигч болж хөрж байгаа. Арилжааны банкуд левитанууд болж хөрж байгаа, мангас болж байгаа. Залихаараа ямар байдлаар залгидаг вэхэд зохиомлоор санхүүгийн хүндрэл учруулах. Энийг оруулахгүй байгаа. Зохиомлоор санхүүгийн хүндрэл учруулах замаар барьцаасны авах эсвэл дахин одоо зээлийн эргүүлгэнд ургах. За төсөл материал копид хоёрын өмчөд халдах юмыг бол бүр хуваагүй хийж байгаа. Өгөөл зээл байхгүй зохиомл хүндрэл цаа талд нь банк усаараа энийг аваад өөрсдөө хэрэгжүүлчихдэг. Шалгуур өндөрсгөөд албаар банкны гадуур банк усын болоод ломбардын зээл дэрэгдэх өөрсдөө өгөх ийм нөхцөл байдлыг хийж байгаа. За энэ дундажгээд та бүхэн хийсэн дундаж бол бас худлаа гарч байгаа. Зээлийн дундаж бол яаж гарч байгаа нэхээр хэрвээ нэгдмэл сонирхолтой этгээдүүдэд өгөгдсөн зээлийн тэр бага хүүтэй зээлийн хамгийн бага хүн өөрсдийн сонирхлын зөрчилтэй улсуудаа өгөгдөх хамгийн бага. Тэгээд тэрүүгээрээ дунджаан багсгаж ингэж харуулдаг байна. Энэ талаас нь харах юм бол маш өндөр. Их усурыг дахин ашигладгийг харах юм бол маржин өнөөдөр 13-20% биш 40-50% гараад байна. Тэгээд энэ бүгдийг өөрчлөхийн тулд энэ одоо хандлагыг өөрчлөхийн тулд нэлээд нөхцөлтэй одоо хийх хэрэгтэй. Яг тэгэхээр социалист системд спекуляц хийж юм байдаг гэсэн. Төв банк нь одоо арилжааны банктайгаа нийлээд спекуляц хийж байгаа. Энийг бол бид нар бүгд мэдж байгаа. Энийг зогсоох хэрэгтэй. Исламын банкуд Батханы үеэс тогтоосон энэ мөнгө хөлөг бол одоо хамгийн муу өвөйгүй хэлбэр гэдэг байсан. Тэр нь өнөөдөр исламын банкудад хүүлэх гэдэг ойлголт байхгүй. Зээлийн үү. Ашигтай ажиллаад ашгаа хуваах гэсэн тийм систем байна. Тэгэхээр энэ бүгд рүү одоо шилжүүлэхэд их чухлаа. Тэгэхээр яаран биш бүр одоо нийгмийн оюун санааны болоод төрийн бүх төвшин бодлого боловсруулагч банкгийн систем бүхэлдээ энэ одоо үндэснийхээ нийгмийн тэгш хөгжлийг хангах энэ чиглэл рүү хийсэн одоо иж бүрийн хандлагын өөрчлөлт болтол нь одоо чанаараа л гэж л одоо хүсэх байна.
За баярлалаа зөвхөрөлт. За тэгээд энд бас өнөөдөр манай олон эдийн засгч нар ирсэн байгаа. Тэгээд би бас энэ анхны сонсолцож бас энэ хуулийн төсөлтөөр анханаас намдаж ажилласан бас ангарыг саналдлаа хийж хүрж байна. Тэгээд за баярлалаа. Хөрөнгийн зах зээлийн шинжээч ангар энэ Эрдэнэ гишүүний санаачилсан хуулийг одоо ер нь бол Монголын бүхэл иргэд аж ахуй нэгж дэмжинэ гэж харж байгаа. Баялаг бүтээдэг, үйлдвэрлэл явуулдаг, ажлын байр бий болгодог, татвар төлдөг. Ерөөсө бүх иргэн аж ахуй нэгж одоо дэмжинэ гэж харж байгаа. За гэтэл сүүлийн 2 сарын хугацаанд ер нь одоо Монголын байдаг бүхэл телевиз, радио, хэвлэл мэдээлэлээр за ерөөсө зээлийн хүүг болгож болохгүй. Зах зээлийн зарчмаар нь явуулах ёстой гэдэг нэг тийм одоо мэдээлэл явуулаа л да. Энэ мэдээж нь бол захиалгатай гэж харж байгаа. Харин гэтээ энийг бол би зөв ойлголтын зөрүү гэж хараад байгаа. Хин ийм мэдээлэл явуулж байгаа гэхээр мэдээж манай банкуд л явуулж байгаа шүү дээ. Харин энэ хуулийг хамгийн их дэмжих ёстой хүмүүс маань өөр банкуд өөрсдөө байгаа. За би үүнийг тоон баримтаар хэлье. Энэ хууль гарахгүй бол Монголд 5-аас 10 жил дотор одоо банк гэдэг зүйл байхгүй болно. Сая дасцуугай ихтгэл дээр гарч байна тийм ээ. Банкны систем өнгөрсөн жил 200 тэрбумын ашигтай гарлаа. Энэ жил 200 тэрбумын ашигтай гарч ийн гэж. Үгүй, бүгд алдагдaltaй гарсан. Одоо энэ банкны хүмүүс байж бас хэлнэ үз. Миний тооцоогоор банк Монголын арилжааны банкуд үндсэн үйл ажиллагаанаас буюу зээлийн үйл ажиллагаанаас 400-аас 500 тэрбум төгрөгийн алдагдaltaй гарсан. Зээлийн үйл ажиллагаа зогссон байхгүй юу? Зээл авч чадах тэр 20%, 30%, 40% зээлийг нь авч чадах аж ахуй нэгж байхгүй болцсон. Ингээд зээлийн үйл ажиллагаа зогсчихоор сүүлийн 3-4 жил ямар процесс явсан бэ гэхээр арилжааны банкуудын мөнгийг төв банк, засгийн газар хоёр хуваажил хүчээр өндөр хүүгээр авсан. Энэ процесс л явж байгаа. Тэр сая хэлж байгаа тийм ээ 15% бодлогын хүү гэдэг. Энэ ямар ч бодлогогүй хүү Монголын хувьд бол. Энэ 15% бодлогын хүүний хард юу байсан бэ гэхээр зүгээр л төсвөөс татвар төлөгчдийн хөрөнгөөс одоо банкуудад нэг 400-аас 500 тэрбум төгрөг өгөх операц байсан. Ингээд төсвөөс татвар төлөгчдийн хөрөнгнөөс 400, 500, 600 тэрбум төгрөг авчаад 200 тэрбум төгрөгийн ашигтай гарсан юу гэсэн үг вэ? 400 тэрбум төгрөгийн алдагдaltaй гарсан гэсэн үг байхгүй юу? Үндсэн үйл ажиллагаанаас. За харин сая шинэ засгийн газар байгуулагдаад шинэ сангийн сайд бодлогоо танилцуулж ирлээ. Одоо бид нар арилжааны банкуудад өндөр хүүтэй бонд өгөхгүй гэж. За яалтчгүй сүүлийн нэг сар хагас сангийн яамнаас үнэхээр бонд гаргасангүй. Тэр дотоод нөөц бололцоогоо ашиглаад яваад байгаа юм шиг байлаа. Ямар ч болж явах шиг байна. Тэгэхээр энэ юу гэсэн үг вөхөр одоо тэр банкуудын авдаг засгийн газрын бондын хүн байхгүй болно гэсэн үг. Нэг жилийн 500-аас 600 тэрбум төгрөг. За яг одоо төв банк хүчээр ингээ бодлогын хөвөө өндөр бариад одоо засгийн газрын бондын үлдэгдэл нэг 4 орчим их 80 төгрөг, төв банкн дээр байгаа Монгол банкны үн цаасны үлдэгдэл 2.5 их 80 төгрөг байна. Ингээ 6-аас 7 их 80 төгрөгийг зүгээр төсөв төр хүчээр аваад хүчээр өндөрхүүл өгж байгаа байхгүй. Хэрвээ энэ хоёр төр одоо жишээлбэл арилжааны банкуудад энэ 600-аас 700 тэрбум төгрөгөө өгөх болох юм бол жил болгон 400-аас 500 тэрбум төгрөгийн алдагтай ажиллана гэсэн үг. Манай дотоодын банкуд. Банкны дөрмийн сан хэд байдیں۔ 2 их 80 төгрөг байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ энэ хууль гарахгүй бол арилжааны банкуд 4-өөс 5 жилийн дотор байхгүй болно гэсэн үг. Жил болгон 400-аас 500 тэрбум төгрөгийн алдагдaltaй ажиллаад. Тэгэхээр энэ хуулийг хамгийн их дэмжих ёстой хүмүүс нь иргэд аж ахуй нэгж биш, харин банкуд өөрсдөө юм аа гэдгийг хэлхийг хүсэж байна. За баярлалаа. За би бас тэ англи-ирсэнтэй зүгээр холбогдуулаад нэг тоо танилцуулъя л да. Монгол огны гаргасан. Одоо нийт арилжааны банкуд руу активын бүтцийг аваад үзэх юм бол 52% нь зээл байна гэж байна. За 11.4% банкны нөөц, 11.3% засгийн газрын үнд цаас, за 1.2% төв банкны үнд цаас, үлдэх 24% бусад хөрөнгөөс бүрдэж байна гэсэн статистик мэдээлэл байна л да. Эндээс бид бас энэ сая ангарын эдийн засгийн ангарын ярьж байгаатай холбогдуулаад ер нь бас бодит үнэлгээ дүгнэлтүүд хийх ёстой л доо. За одоо санал за байлгыг ярих уу? Энэ 2-3 тодруулж ядсан юм аа. Өнөөдөр энэ ярьж байгаа сэдвийн хүрээнд бол хүмүүс сая одоо хүмүүс бүгд дэмжиж ярьж байна. Үнэхээр одоо Монголд энэ зээдийн хүү хамгийн өндөр байгааг байгаа. Ерөөсөө аж ахуйн үйл ажиллагаа одоо цааш явах уу явахгүй гэдэг энэ хууль мэднэ шүү дээ. Энэ нь тийм ээ. Тэр утгаараа энэ дээр одоо энэ зөв буруу гэдэг асуудал бол бараг байхгүй байх гэж бодож байна л дээ.
Харин зөвхөн яг энэ одоо ямар одоо хэмжээгээр буулгах гэдэг юм бэ тийм ээ. Гэдэг асуудал нэг тодорхой байна. Одоо сая болоод тэр энэ дасцгийн танилцуулсан юм харлаа тийм ээ. Хүмүүс ярьж байгаа харж байна. Одоо яг яаж буулгах гэдэг юм гэсэн юм бидэнд уг нь одоо энэ хуулийг гарцсан байна уу гэж бодсон чинь зарим хүмүүс ярьж байгаа бол одоо бэлдэж байгаа юм шиг харагдаад байна тийм ээ. Яг тэр нэг хоёрдугаар нь хууль нь одоо хоёр янзын хууль байна уу, нэг хууль байна уу тийм ээ. Хүү бууруулах хууль гэдэг нэг байна уу тийм ээ. Ахад дээр нь одоо нөгөө юу бууруулах тийм ээ. Тэр мөнгө хуултын эсрэг бас нэг хууль байгаа мó би бас их боддог юм. Энэ хоёр тусдаа хууль байна уу? Нэг хууль байна уу? А тэр хуулийнхын одоо анхны төслүүд нь гараад одоо би зургатаараа сонсч байсан нэг хэсэг хүмүүс өргөн барьсан шихоо юм барьж байсан. Тэр өргөн барьчаад байна уу? Гэдэг ийм асуудал байна нэг. За гурав дахь нэг тодруулах юмны хөлөө зэрэг энэ Монгол банкны ерөнхийлөгч бас улсын хурлаар ярьсан л энэ зээлийн дээд хэмжээг одоо тогтоох бид бас юм хийж байгаа гэдэг. Тэгэхээр тэдний тэр хийж байгаагаа уялдаж гэнэ үү нэг өөр байна уу гэдгийг бас энийг тодруулж өгөөч. Тодруулъя гэж бодож байна л дээ. Тэгээ ийм хүн тодруулахаар юм тодорхой болчихсон дараагаар одоо жинхэнэ яаж бууруулах яах вэ гэдэг дээрээ бол бидээс санал хийхэд их сайхан ойлгомжтой болох гэж бодож байна л дээ. Түүнээс одоо энэ бууруулах нь зөв буруу гэдэг асуудал бол одоо ер нь Монголд байхгүй. Энийг өдөөс альч төвшөнд одоо өнөөдөр бол энэ хөдөлгөөчд одоо үнэхээр одоо биднээс орон байсан бол эднээс чанга орлох хэрэгтэй болно. Тэгэхээр энэ талаасаа биш харин яаж одоо нэг бууруулах вэ? Яаж зөв чиглэл рүү явуулах вэ? Одоо тэр эртний Монголын түүхийг хүртэл ярьж байгаа хүмүүс тийм ээ. Энэ бол ерөөсөө нэр мөнх хөлөгчлөгч юм бол одоо тэр чиглэл одоо юу шүү дээ. Энэ нийгмийн бас нэг сөрөг үзэл байгаа шүү дээ. Энэ чинь нийгэм чинь бол нэг юм үг байгаа шүү дээ. Хийсийнхээ үндсэн дээр л юм аваад байгаа шүү дээ. Энэ бол хин юу хийж ин яг тэрэндээ тохирсон юм аа өгч аваад гэдэг байгаа шүү дээ. Тэгэхээр хийсийн баг шиг юм өгчээд их юм авч байгаа юм бол энэ болгон буруу л байгаа шүү дээ. Ерөөсөө учиргүй их философи ярилдаггүй яриад тийм ээ. Нийгмийн нийтлэг одоо асуудал ч юм уу тийм ээ. Тэгээ энэтэйгээ уялдаа би бол энийг зөв бурууг нь биш харин яах вэ гэдгийг мал хордно яагаад явал. Би одоо өнөөдөр ихтэй бол яг хуулийн төслийн нэг харъя гэж бодож ирсэн байхгүй юу. Яг хуулийн дээр юу юугээд яаж ичв тэн дээр нь харин одоо айтайхан болох ямар сан дээр гэдгийг хэлийг бодож ирсэн юм аа. Тэгээ би энэ гурав юм тодруулж бодсон. За баярлалаа. Би балигуун асуулт товчхон хариулчихъя. За нэгдүгээрт энэ хуулийн төсөл бол харах өргөн мэрэгдэг байгаа. За хууль боловсруулах тухай хуулийн олон процедур шалгалтууд бий болцсон. Хуучин шиг цаасан дээр хуулийг шууд буулгаад өргөн барьждаг ийм одоо асуудал байхгүй болцсон шүү дээ. Тэгээд одоо хууль өргөн барихын тулд одоо хэвлэл мэдээллийн хэрэгсэл одоо сошиал үеийн бүх одоо шатнд бол хилцүүлэг явах хэрэгтэй. За засгийн газрын уралдаан ингээд олон шат амжилтуудаар орох хэрэгтэй гэдэг ингээд 60-аад процедур байна уу тий. Тэгжээж энэ хуулийг өргөн барих одоо бүрдлэг ийм болцсон. Энэний дагуу нэгдүгээр явж байгаа. Тэгвч одоохонд бол хараахан хуулийн бүрдэл болоогүй байна. За хоёрдугаар тэгвэл таны асуугаад байгаа тэр нэг хууль хоёр хууль гэдэг энэ бол үндсэндээ нэг хууль. Тэгэхээр одоо нэг бол хүүгийн дээд хязгаарыг бид бас тухайн хэмжээнд тогтоож өгье. Тэр хүүгийн хувь хэмжээс хэтрэх юм бол энэ бол мөнгө хүлээлт болно шүү гэдгийг хуульчилж өгье гэж. Аль нь ч манад байхгүй. Одоо шинэ дөрөв дасцыг докторийн танилцуулганд тэр 1954 онд Япон энэ одоо мөнгө одоо зээлийн хүүгийн дээр хязгаарыг тогтоогоод тэгээд 20% энэс илүү байх юм бол мөнгө хүлээлт гэж үзэн шүү. Хуулийн дагуу хариуцлага тооцсон шүү гэд. Ингээд нэг хуулиар таны яриад байгаа тэр хоёр хуулиудыг болов гэдэг асуудлыг зохицуулт хийсэн байгаа байхгүй. Тэгэхээр манай одоо бидний зорж байгаа юм чисээ тэгж л явж байгаа. Бид нар одоо төсөөлж байгаа бол одоо шинэ арилжааны зээл бол нэг 18% байхаар за тэтгэвэр цалингийн зээлийг нэг 12-оос 15% байхаар ингээд үндсэндээ энэ төслийг оруулъя гэдээ урьдчилсан байдлаар яриад явж байна. За шууч одоо дэше дошоо одоо өсөж уудахыг бол хэлж мэдэхгүй. Сая манай дэск жанрын ярьж байгаа, манай зөвтөрлөө ярьж байгаа тэр жишээ баримтаар одоо судлаад ингээд үзэх юм бол шууч янз бүрийн гаргалгаа бол гарахаар ийм байдал харагдаж байна л да. Тэгэхээр хууль манай зөвтөрлөө хэлдгээр яаран сандран хууль гаргаж өргөн барихтай холно ш. Энэ хуулийг тойрсон нийгмийн өнөөдөр үүсчээд байгаа энэ бухимдал тэгээд энэ одоо үүсчээд байгаа асуудлууд энэ бүх зүйлээ маш сайн ярьж тунгааж ич энэ хуулийг өргөн барих нь өөрөө илүү үр дүнтэй ажил бодолтой болох болов гэж ингэж харж байгаа. Дээр нь бас энэ өнөөдөр энэ банк санхүүгийн байгууллагын
одоо хүрээнд явагдаж байгаа асуудлууд энэ янз янзын элдад асуудал ч юм бас тэр болгон ил гаргаж яриад байгаа хүмүүс байхгүй л байгаа байхгүй. Одоо сая манай Шангар хэллээ шүү дээ 2 сар гаруй тэдээс ил мэдээллийн хэрэгслээр дандаа л энэ хуулийн эсрэг сурчлагаа явууллаа шүү дээ. Одоо анц доктортой салбар бас Максогийн салбарыг одоо самрах гэж байна, өмөлөх гэж байна гэсэн утасаатай юм баах явууллаа. Тэр нь мөнгөтэй нэг хэсэг байгаа байхгүй. Тэр нь цөөн хэсэг байгаа. А гэтэл яг нөө түрүүн дээр манай бухимдаад одоо юм хэлэх гээл одоо бухимдаад шүү дээ. Тэр худалдаач тэрний ард байгаа тэр жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчид бизнес эрхлэгчдийн хувьд бол тэр болгон банкудтай адилхан дуртай хэл мэдээлэл ярьж чадахгүй байгаа байхгүй. Тэд тийм мөнгө байхгүй. Тэгэхээр нийгмийн одоо тэр илэрхийлэл болсон тэр одоо санаа бодлыг бид нар нэлээд сайн гаргаж ирж тусахыг гол нь өнөөдрийн хилцүүлгийн гол юм байлгаа энд яри хэлэлцээ зөв бурууг сонсъё. Гэ таны энэ ойлгож байгаа шиг бүхэн бэлэн болчихоо ямаа ярьж байгаа сайн муу аль нэг тал руу ярьж ээж түр одоо жишээ нь манай цогцлол дээр яриад эхлэхээр маш олон бас бидний мэдэх гол юм яриад эхэлж штэ. Энэ өшөө ярих юм зөндөө байгаа шүү. Манай Ганбаатар дарга хэтэл дөрөв бас л одоо Монгол анхны бодлогын холбоотойгоор асуудлууд яриад эхэлж иргээд энэ бүх юм чинь ингэж хамт шимжиж энэ хуулийг нэг төгс хууль болгож гаргая л гэсэн ийм л бодолтой байгаамаа. Тэгээд тантай бол санал өгнө. Яагаад энэ хуулийг бол хуулийн төслийг бид аль болох хурдан хугацаанд бэлтгэхийг зорж байгаа. Мэдээж энэ хуулийг дагаад маш олон бас банк санхүүгийн хуулиудад бол өөрчлөлт орно. Одоо манай одоо өмнө өрөөд ирсэн Монгол банкны одоо албаны одоо гол хүмүүсийн нэг. Тэгээ энэ бол энэ банк төв банкны хууль тэр чинь дагаад 10 хуулийн төсөл өөрчлөлт яриад байгаа шүү дээ. Тэр дотор би бол харахад бол нэг өнөөдрийн энэ одоо үүсэж байгаа энэ уур амьсгал нөлөөлчөө заалт бол өлегтэй харагдахгүй л л. Тэгэхээр зөв бид нар энэ дөр өшөө сайн боловсруулалт хийж өшөө сайн тусгаад энэ хуулиас олболоо тэр төв банкны хуулиуд гэсэн оруулах өөрчлөлтүүд дээр зарим нэг өөрчлөлтүүдийг нэм шаардлагатай гэж харж байгаа. За бацогт. За та бүхэн өдрийн амгалан айлтгая. За ямар ч байсан өнөөдөр маш зөв зүйтэй асуудлыг бас хөндөж тавьж байгаа Эрдэнэ гишүүнд баярлалаа. Үнэхээр банк санхүүгийн сектор гэдэг бол өнөөдөр маш их асуудалтай болсон ийм салбар байгаа. Олон улсын валютын сангийн хөтөлбөр томрогдоод энэ банк санхүүгийн салбарынхаа нэг зэгцлэхнүү гэж харсан чинь нөгөө их сонсон газар 9 шөнө хоосон амдахын үлгэр болчиход байна л д. Тэгэхээр энийг тойроод одоо бид түрүүн цогтгөрлийн ярьж байгаадаа санал нэг байна. Энэ салбарын асуудлыг том зургаар нь харж ямар өөрчлөлтүүд хийх вэ гэдгээ бүгдээрээ олон талын хэлэлцүүлэг хийж явах ёстой гэж ингэж харж байгаа. Үнэхээр өнөөдөр банкны хүү өндөр байгаа юу байгаа. Мөн хүүлж гин ийм одоо өндөр хүүтэй зээлийн орчинд бол ямар ч бизнес өсөж төлжих бололцоо байхгүй. Тэгэхээр энэ асуудлыг бол бид нэр бол цогцоор нь харах шаардлагатай. За банкны хүү ягаа өндөр байгаа бол олон учир шалтгаан байгаа гэж бодож байна л да. Би энэ ганц нэг шалтгааны хэлье гэж бодож байна. Үнэхээр одоо валютын нөөц бүрдүүлэхдээ бид нар бодлохгүй байна. Алтны нөөцөө бүрдүүлэхдээ бодлохгүй байна. Энэ дээр одоо Монгол бол хамгийн их баялагтай, хамгийн их алтны нөөцтэй дэлхийд улс гэж байгаа. Тэгсэн мөртлөө энэ оюутлогоо бид нар контролж чадахгүй шин. Тэнд одоо мянгаар нь одоо тооноор нь алт одоо олборлох ийм юмнууд явж байна. Хэдий хэмжээний юм олборлж байгаа бид нар хяналт тавьж чадахгүй байгаа. Энэ Монголын банкудаараа дамжуулж энэ гүйлгийг хийдэг болох хэрэгтэй шин. Ийм өөрчлөлтүүдийг одоо хамгийн наад захын одоо өөрчлөлтийг хийхгүйгээр бид нар энэ банкны санхүүгийн орчныхоо одоо сайжруулна гэж байхгүй. Тэгэхээр энэ бол том цогц асуудлыг бол Эрдэнэ гишүүн хөндөж тавьж байгаа. Энэ тал дээр бол улсын хурлын гишүүд за одоо сая дээр Монголын банкудаар дамжуулъя гэдэг хуулийг санаачлаад батлуулж ирсэн хүмүүс нь одоо засгийн газрын гишүүн болчихлоо шүү дээ. Одоо засгийн газрын гишүүн болсон чинь энэ хуулийг батлуулах, энэ хуулийг хэрэгжүүлэх тал дээр бол анхаарч ажиллах. Энэ дээр нь манай ардс намын одоо бүлэг дэмжлэг үзүүлж ажиллах юм одоо шаардлага байна. Ингэж өөрчлөх хэрэгтэй гэж бодож байна. За хоёрдугаар тийм банкны хүүгийн зээлийн хүүгийн одоо өндөр байлгаж байгаа гол буруутан бол өнөөдөр улс төрчд. Засгийн газар. Үнэхээр өндөр хүүтэй өмнө цаас гаргадаг. Тэрүүнд нь цадчихсан. Ийм өндөр хүүгээр зээл авал болиуд бол гэдэг байдлаар иргэд аж ахуйн нэгжүүд ханддаг. Ийм монопол байгаа шүү дээ. Монопол зах зээл бий болсон. Тэгэхээр энийг өөрчлөхийн тулд бид нар бол олон талаас нь нухацтай
олон талт хилцүүлгүүдийг явуулж салбарын улсуудыг авчирж энэ эрх баригчдаас нэг ч хүн алга байна. Эрх баригчдыг одоо суулгаж авчирж олон талын хилцүүлэг хийж энэ хууль зохих хуулиуд өөрчлөлт оруулах ёстой гэж бодож байна. Тэгээд маш зөв одоо санаачлал гаргаж байгаа танд талархаж байна. За би бас энэ Унамбатын сандыг сонсъё гэж бодож байна. Саналаа хэлхийг хүсье. Хэн хэлхий? За. Тамаала асууж байна. За. Суур хэдийн эцэгч энэ түрүү байлын хуугаа хэлсэнтэй ямар замаар энэ зээлийн хуу бууруулах вэ гэдэг асуудлыг хэлье гэж бодож байна л да. Ер нь бол энэ бус орнуудын энэ зээлийн хууг хэрхэн бууруулсан, ямар хуультай байдаг талаар ингээд судлаад үзэхээр бол дэлхийн ихэнх улс орнуудад зээлийн хүүгээ бууруулсан хуультай байд юм байна. Мөн одоо юуны хуулилтын эсрэг бас хууль бас давхар байд юм байна. Тэгэхээр ер нь бол дэлхийн 180 улсаас манай улсын биш ер нь бол 180 улсаас үндсэндээ нэг 12 улс банкны зээлийн хүүн 20-с дээш давсан тийм байна. За 12 улсын нэг нь манай улс. Тэгээ манай хамгийн ойрхон нь Киргиз улс байгаа. Тэгээ Киргиз чинь өөрөө саяхан дасцуг доктороос хэлсэн байх. Одоо хүүгийн хууль гаргасан тийм ээ. Тийм. Тэгэхээр энд би нэг жишээнүүд дурдчихъя. Ямар улсуудын одоо зээлийн хүүгийн хязгаар нь ямар хэмжээнд байгаа юм бэ гэдгийг. Бангладеш гэхэд 13%, Кампуч 18%. Энд зээлийн хүүгийн төлбөрүүд бусад өнөө шимтгэл бүгд ороод ингээд 18% болж байгаамаа. За Португал гэхэд 6.7-оос 31%, Польш гэхэд 20%, Итали гэхэд 4.3-аас 27%, Герман 8.2-оос 16.4%, Франц 5.7-оос 21.6%, Бельги 10-аас 19.5% гэсэн. За яагаад 10-аас 19.5% гэж хэлж байна гэх юм бол энд үндсэндээ зээлийнхээ төрөл хэмжээнээс хамаараад өөр болчихж байгаа. Жишээ нь одоо үйлдвэрлэлийн зээл байх юм бол 10%, худалдааны зээл байх юм бол 19%. Хязгаар нь ийм болчихж байгаамаа. Тэгээ мөнгө хуулилтын эсрэг бол бас яг бас давхар одоо хуулиуд байдаг. Энийг юу гэж нэрлэж байна гэх юм бол usury law гэж байгаа. За энэ usury law гаргах эдийн засгийн болоод философийн зах зээлийн үндслүүд байдаг учраас гаргасан. Би тэрийг нэмж яриад яах вэ? Тэгээ гол асуудал энэ дээр зээлийн хүүгээ ямар үндэслэлээр яаж бууруулж байна уу, яаж хязгаар тогтоож байна уу гэх юм бол үндсэндээ хоёр арга байна. Нэгдүгээрт нь хадгаламжийн хүн дээр шууд хязгаар тогтоох замаар ингээд явчихж байна. Хоёрдугаарт нь зээлийн хүндээ шууд хязгаар тогтоочж байгаа. Тэгэхээр зээлийн хүндээ хязгаар тогтоохдоо ямар үндслэлээр тогтоож байна гэх юм бол нэгдүгээрт нь зах зээлийн дундаж зээлийн хүүгийн зах зээлийн дундаж байна. Энэ дундаж дээр одоо нэмчихэж байгаа. Өөрөөр хэлэх юм бол энэ Франц улс гэхэд одоо 33% нэмдэг байна шүү дээ. Өөрөөр хэлэх юм бол Францын зээлийн дундаж нь 10% байсан бол зээлийн дээд хязгаар нь хэд байх нь 13% болох нь тийм үү? Итали гэхэд 50% нэмж байна. Словен бол одоо 100%, Эстон гэхэд 200% нэмж болно гэсэн. Ингээд ийм 2 дахин нэмж болно гэсэн. Ийм одоо баримжаагаар явд юм байна. За хоёрдугаарт нь төв банкны бодлогын хүн дээр суурилж зээлийн хязгаараа тогтоож байна. Таасан тийм үү. Энэ нь болохоор ерөнхийдөө дунджаар ихэнх улс орнуудад 3-аас 5% байт юм байна өндөр. Өөрөөр хэлбэл төв банкны бодлогын хүн 10 байлаа гэхэд зээлийн хүүгийн хязгаар нь 13 юм уу 15 байна гэж ингэж тогтоож байна. Кен улс гэхэд саяхан одоо 2016 онд зээлийн хүндээ хязгаар тогтоосон 10 дахаар тогтоосон байгаа. Гэтэл энэ Кен улсын төв банкны бодлогын хүн 7 байсан байгаа. Тэр үнд спред буюу одоо төв банкны бодлогын хүү нэмэх нь зээлийн хүү гэдэг маань ердөө 3-аас 5% байж байгаа. За ингэсэн ийм байдлаар тогтоод юм байна. За нөгөө талаас хадгаламжийн хүүн дээрээс хүүнд бас суурилж зээлийн хязгаараа тогтоож байна. Энэ нь болохоор хадгаламжийн хүү жишээ нь одоо 10 байлаа гэхэд 13-аас 16%. Бас нэг адилхан тийм үү 3-аас 6% тийм ээ. Бодлогын үгээс 3-аас 6%-аар өндөр байсан бол зээлийн хязгаар нь мөн хадгаламжтай суурилж тогтоохдоо мөн адилхан 3-аас 6% гэж ерөнхийдөө тэгж гараад байна. Ихэнх улс орнуудад. Бас нэг ярих ёстой зүйл юу вэ гэхээр энэ түрүү та хэлэх шиг бол байлын хуугаа тэр юуны хууль байна уу, хуулилтын эсрэг хууль байна уу гэж ихэнх улсуудад байдаг юм байна. Бас давхар. Тэр нь болохоор абсолют маягаараа тогтоочдог хязгаарын тийм ээ 24% байд юм уу 30% байд юм уу гэж тогтоочдөг юм байна. За үүнд ялангуяа яг онцгой анхаарч байгаа зүйл нь юу гэхээр payday loan гэж байгаа. Энэ юу вэ гэхээр одоо манайхны нөгөө
цалингийн тэтгэврийн зээл бүгд орчиж байгаа. Бас нөгөө day loan гэж байгаа. Тэр нараа жоохон зарим өөр утгаар хэлэгдэг. Тэр нь юу гэхээр та нарын яриад байгаа тэр худалдаачдын яриад байгаа тэр өдрийн зээл очиж байгаа. Тэгэхээр энэ хоёр юм байна л дээ. Payday loan, on day loan гэдэг. Тэгэхээр энэ хоёр дээр хоёулын дээр нь тодорхой хязгаар тавьдсан байна. Хязгаар тавихаар орохоор бүр хуульчлаад гэмт хэрэг болгоод гэмт хэргийн заалт оруулчт юм байна. Ихэнх улс одод. За жишээ нь Канадын Альберта мужид байна л да. Энд мужид өөрсдөө тогтоосон байна. Энэ payday loan-оо олохоор ингээд $1,500-аас $1,500 одоо илүүгээр одоо зээл payday loan байх ёсгүй. Өдрийн зээл нь тийм ээ. Жишээ нь цалингийн зээл нь тийм байна. Гэхдээ 42-оос 62 өдөр л байна. Гэхдээ эндээс авах хүн болохоор 15% байна гэж тогтооцсон. 62 өдрийн хугацаагаар л одоо зээл салингийн зээл авлаа гэхэд хүн 15%-аас илүү байх ёсгүй. Илүү байх юм бол энэ гэмт хэрэг болно гэдэг ингээд заасан байд юм аа. Тэгэхээр энэ аргачлалаар бид явах юм бол одоо түр би ерөөхдөө бол энэ дасцуухан хэлсэн зүйл дээр бараг нэгдэж очиж шиг байна л да. Нэг спред буюу тэр ашиг нь тийм ээ. Зөрүү нь бол нэг 3-аас 6% байх юм байна. Энэ зөвхөн хадгаламжийн хүүгийн зээл дээр суурилно эсвэл банкны бодлогын хүүгийн хүүн дээрээ суурилно эсвэл ерөөсөө зээлийн дундч дээрээ суурилно хамаагүй дээд 76% зөрүүтэй байх юм байна гэж ийм ус орнууд ийм жишгтэй байд юм байна. За баярлалаа. За баярлалаа. За тэр эмэгтэйг сонсч за. Корона дараасаач урдталтанд орж коронавт. За сайн байцгаана уу. Манай худалдаачдад тохиолдоод байгаа нэг асуудал бол одоо түрүүний манай энэ алтан загас гэдэг эмэгтэй ярьсан бид тохиолдоод байгаа бол ерөөсөө өдрийн зээл. Энэ өрийн асуудал. Яагаад бид нар өнөөдөр энийг ярих гэж энд ирсэн бэ гэдэг зэрэг та бүхэнд одоо бас танаас бас мэдгүй ч хүмүүс иж магадгүй. Энэ бол маш аимшигын ийм манай нийгэмд бас байж боломгүй ийм амар юм одоо хуулийн цоргойч юм ашиглаад ийм амар нүүрлчихэд байгаа маа. Худалдаачид бид бүгд ерөөсөө энэ зээл нь маш нэрвэгдсэн. Нийтээр нэрвэгдсэн. Өнөөдөр одоо алтан загас ярьлаа. Монгол 300 гаруй мянган худалдаач байдаг, ажиллаж амьдардаг гэж ярьж байна. Үнэн. Энэ бол манай одоо худалдаа манай эрхэлж байгаа, ажил төрөл хийж амьдарч байгаа бүх арга гэр одоо хүмүүсийн ард дандаа нэг худалдаач байд юм бэ. Бид нар энэ үгээр маш их судалгаа хийж ирсэн. Энэ хоногийн одоо худалдаа үйлдвэрлэл үйлчлэгээ худалдаа эрхэлж байгаа бүх хүмүүсийн тулгамдаад байгаа ганц асуудал бол ерөөсөө энэ өөр. Энд хүрэлцэн ирсэн одоо энэ доктор профессор эдийн засагч банк санхүүгийн байгууллага энэ бүх ажилтнуудыг би мэдээсэй. Бид бүхний одоо ямар асуудал тулгарчаад байгааг одоо мэдэж аваасаа гэж одоо хүснийхээ үндсэн дээрээс бид үгийн хэлье гэж ирсэн юм аа энд. Хоногийн зээл бол Монгол улсын хүчин төгөлдөр мөрдөгдөж буй иргэний хуулийн 24 дээр бүлэг заасан иргэд хуулийн этгээдүүдийн хооронд үүсдэг зээл өгч авах энгийн тухай нэгэн иргэний харилцаа юм гэж одоо хуулиндаа заасан байт юм ээ. Энэ зээлийн харилцаа нэгэн онцлог бол ийм аа. Энэ бол ерөөсөө хоног гэдэг үг. Зээлдэгч тодорхой мөнгийг тодорхой хугацаанд тодорхой хүүтэйгээр зээлдэгчд олгох ба иргэн төлөх нөхцөл үндсэн төлбөр дээр эцсийн хүүгийн нэмэл нийт хугацаанд хувааж хоногт нь буцаан төлдөг. Энэ бол ерөөсөө ерөөсийн зээл. Энэ л одоо бидний одоо амьдрал руу орж ирж ингэж бидрэг аимшиг дарамтлж байна. Энэ зээлээс болж маш их асуудал гарч байна. Манай одоо худалдаачдын холбоонд одоо ийм асуудалтай маш их худалдаачд ирж байгаа. Ар гэрдээ дарамтлуулсан, айсан, түгшүүртэй, доримжлуулсан, гутаалгасан, нэр хүндэд нь халтсан. Одоо бүр сүүлийн үед одоо бүр гэр оронд нөхөрт халтчих. Энэ байдал бол ерөөсөн маш аимшиг. Баргаж бидэрт одоо аимшигын кино шиг, аимшигын зүуд шиг. Хүн ерөөсөө шүн одоо эх орондоо бид нар тайван амьдрах, өөр ширгүй аз жаргалтай амьдрах, сэтгэл хангалуун амьдрмаар байна үнэндээ. Бид нар одоо шүн баргаж ийм хар дарсан зүуднээс сэрч чадахгүй л босч байна. Энэ маш аимшиг юм болчиход байна. Энийг л одоо төр засгийн удирдлагууд минь, одоо банк санхүүгийн ажилтнууд минь, та нар минь мэдээсэй. Биднийг одоо ямар амар юмд одоо хорчоод байгаа. Бид нар одоо судалгаа хийсэн. Судалгаанд хамрагдсан 6 цагийн худалдаачдаас хоногийн зээл огт авч үзээгүй 30% нээдэг. 300 гаруй мянган худалдаачнаас. Хоногийн зээл захын худалдаачдаас өргөн хамарсан.
Маш өргөн амарчаад байгаа. Энэ судалгаанд хамрагдсан хоногийн зээл авчаасан 70%-аас хоногийн зээлийн төч бодлого асуудалд орсон дунджаар 2-оос дээш жил. Хоногийн зээлийн зээлдэгч байсан 57.1% буюу 41 зээлдэгч байгаа нь хоногийн зээл нэгэнд газар аваад эхэлсэн энэ хоногийн зээлд хамрагдсан бол ямар ч гарцгүй. Энэ сүлжээнд маш аимшигын одоо юм өндөр тоогоор орчоод байна. Асуудалд өртсөн 41 зээлдэгчид бүгд ямар нэгэн дарамтанд орж доримжлуулж мөнгө хүлэгчтэй холбоотой ямар нэгэн зүгээр таагаар дурсамжтай л үлддэг бид нар. Ямар ч тэр хүмүүст бид нар сайхан хандах гээд сайхан сэтгэл гарах гэж чаддаггүй. Тийм амар дарамтанд орсон. Одоо ч бид нар дарамтаас гарч чадаагүй л явчихна. Одоо бид нар ер нь энэ дарамтаас яаж гарах арга замаа олж чадахгүй маш их айдастай амьдарч байгаа. Ямар ч амьдрах сонирхолгүй болж байна. Хоногийн зээл бол нийгэмд үзүүлэх сөрөг нөлөөллөөр онцгой анхаарах хандуулах шаардлагатай байгааг л харуулж байгаа юм аа. Бид бүхэн одоо энэгээр дамжиж юу хэлэх гээд байгаа юм бэ гэхдээ энэ зэрэг манай Монголд одоо хамгийн өндөр хүүтэй хамгийн тийм амар зээлэнд хамрагч байгаа хүмүүс ч ерөөс худалдаач. Дээрээс нь одоо жилийн 360% хүүтэй ийм зээлэнд хамрагдаад байгаа. Энийгээр бид нар одоо юугаар нь одоо ажил төрлөө хийж 8-аа хийж юугаар нь бид нар өрөөнд төлөх юм бэ? Бодоод үз тэ. Банкнаас яаж 20% хүүтэй зээл авдаг. Жилийн 24% хүү гэж үздэг юм билээ. Тэгэхэд бид нар яаж жилийн 360% хүүтэй одоо энэ мөнгийг авч эргүүлэх гэж чадан ядан бид нар эргүүлэх гэж арга гэрээнд тижих гэж өрөө хүүхдэнд тижих гэж өдөр талхныхаа мөнгийг олох гэж ингэж л бид нар ядарч зөдөрч явж байна. Ингэж даарч хурж. Одоо наран төлдөө зогсож худалдаачдыг хар. Одоо түрүү чинь шээ салтдаг өвчтэй, бөөрийн өвчтэй. Энэ мөс, энэ гадаан цасан тэр ингэж бараг өдрийн 10 хэдэн цаг 8-аа их зогсож байна. Энэ худалдаач хөдөлмөрч шүү дээ. Айгүй хөдөлмөрч хүмүүс байдаг байхгүй юу? Та нар одоо худалдаачдыг хараад зайлуулдаа эдгээр нэг 8-аа их гэж зарим нь болохоор эдгээр мөнгөтэй харьцдаг баян л гэж боддог байх. Үгүй шүү дээ. Энэ худалдаачид чинь амар хөдөлмөрч хар үрээр ирээд харанхуй шин харьдаг. Аргэр бүх юм хаягддаг. Мэдээлэлээс их хоцордог. Ерөөсө мэдээлэл авч чаддаггүй бид нарт. Мэдээлэл аваа суугаадах бид нар цаацаа байдаг шүү дээ. За товчхон тодорхойлохгүй л. За энийг л мэдээсээ энийг л бид нар танд мэдүүлэх гэж л өнөөдөр ингэж ирсэн юм аа. За анхаарал тавьсан баярлалаа. За баярлалаа. За лавч ирэх үү. За баярлалаа. Хуулийн төслөөр хэлцүүлэх хийж хагаад тэн зээлийн хүүний хувийн дэд хэмжээ тогтоох гэх хадгаламж юуг нь хуулийн толгойд орхигдсон шиг байгаа. Би бол хадгаламжийн хүүний гол асуудал гэж байгаа. Гэхдээ ер нь бол сая манай тэр бүсгүй ярьж байгаа аргагүй л дээ. Бид 90 онд анх 8 эхэлжэхэд бол нэг инфляц 360% байсан жилийн. Банкны тухайд хадгаламж бол 250-аас 270% хүүтэй байсан. Тэгээ 90 оны үйл явцлаа. Тэгээд энэ маань явсараад одоо хадгаламж 2 болоод гэтэл яг тэр жижиглэнгээ худалдаа хийж байгаа улсууд 360% инфляцтай үеих төр үлдсэн байгаа байхгүй. Эндээс юу гэж нэг бол манай энэ сүүлийн 4 удаагийн хямрал 90-97 2009 он тэгээд сая сүүлийнх нь 13-аас одоо хүртэл үргэлжилж байгаа хямрал дээр яг манай энэ мөнгөний бодлого барьж байгаа эрх нь бүгд улсын их хурлд байгаа шүү дээ. Энэ барьж байгаа тэр шугамаараа ямар бодлого барьсан бэ гэдгийг үр дүн л гараад ирчихсэн л та. Тэгээд бид нар бол яг энэ дээр уртлын тэр болсон хямралаас гарсан санхүүгийн менежментийн асуудал татварын төрийн сангийн бодлогын асуудлын сайн үр дүн үүдэн бас хараад сөргийн нас дүгнэлт хийх ёстой. Түүнээс яг өнөөдөр болцсон үр дүн дээр яваад байх юм бол би үр дүн гарахгүй. Жишээ нь одоо сая бол эндээс тодорхой нэг салбарт нь бага хувийн хүүтэй мөнгө өгье гэсэн мэс 13 оны хямрал эхлэхэд ерөөсөл төрийн мөнгөний бодлогоор барья гэж 2.7 их найдвар хэвлээл 1.5 тэрбум долларыг зээлж авчирал зах зээл рүү оруулаад нэг цөөхөн хэдэн 200-300 компанид нь маш хямдхан бараг хүүгэж мөнгө өгөөл тэгэл дараа нь мөнгөний анш 40% унаал тэгээ өнөөдөр тэр зээл авсан улсууд нь ихэнх нь одоо өөр ширэнд орцсон л явж байна л да. Тэр том жижиггүй. Тэгэхээр бас Монгол улсаараа ер нь мөнгө гэдэг энэ юм энэ санхүүгийн менежментийн асуудал, том мөнгөний асуудал, тэгээд тухайн сектор салбаруудаа яаж орох вэ, яаж санхүүжилт хийх вэ, хойдолд нь ямар салбар нь орох вэ гэдгээр нэг дүгнэж харах хэрэгтэй болсон байгаа юм. Өнөөдөр сүүлийн 4 жилийн удаан үргэлжлсэн хямралаар үнэхээр банкнууд бол амь зогоож тэр 13-аас 14-ийн хүүтэй хадгаламж нөхөж гарахын тулд засгийн газартаа маш ойрхон ажилласан.
үнд огцоржуулах хөтөлбөрийг 27 ихний төгрөгийг зөвхөн сайд нартаа гаргаж сурал тараацсан шүү дээ. Дараа нь тэрбум 1.7 тэрбум 5 тэрбум доллар одоо нэг сард бид нэр ихнээс нь төлж эхэлнэ. Тэгээд дээр нь бол манай эдийн засгийг 16 17 өсөж явах үед манай гайгүй том компаниуд бүгд аваачаа жоохон мөнгөө шороо болгоод альсгүй цемент толгой тавьчихсан. Бүгд яг 13 онд гацаад бүгдэнд мөнгө дутсан. Тэгээд томчууд нь томчуултайгаа нийлээд нэг амь гараад гарцсан. Тэгэл яг доогуур ажилтдаг тэр ломбард банк санхүүгийн байгууллагын өдрийн зээлийнхэн тэр бол зүгээр л хаягдчихсан байхгүй. Манай ломбард одоо 3000 ломбард байгаа эзэнгүй байгаа шүү дээ өнөөдөр. Энийг төв банк нэг хэсгээс өөрөөсөө гаргаа ицсэн. Санхүүгийн зохицуулахаараа өөрөөсөө гаргацсан. Яг жижиглэнгээ худалдаан дээр очиж байгаа хамгийн хүүтэй хамгийн юм очдог ломбардын систем бол манад хэний чаналтанд бус байгаа. Дээр нь банкны санхүүгийн байгууллага дараагийн төвшөнд нь өгдөг нь бол бас арай гайгүй. Гэхдээ 500-аад байгаа. Яг өнөөдөр нэг нөгөө хэлэхэд арилжааны банкуд сая энэ төрийн том мөнгөний эргэлтэнд орж тоглолтод оролцоо явчихгүй та энэ жижиг зээлийг ерөөсө гарах сонирхолч болсон. Тэр 5-6 сая төгрөгийн зээл гаргаж тэр хойноос нь явах төвөг чаашааг л тэрний орон засгийн газрын бондыг авчи үнэ цаас авчи өнөөдөр төв банкны өөрийнх нь алдагдал 3 их найд байгаа шүү дээ өнөөдөр. Засгийн газрын энэ төсвийн алдагдал 2.4 их найд. Энэ сүүлийн 5 жилд бий болсон л энэ алдагдал шүү дээ нэг нөгөө хэлэхэд. Тэгээ тийм учраас жижигүүдэд хайцсан жижигүүд нь өөрхий банкус энэ өдрийн зээлэн дээр л авч өөр юм байхгүй. Тэгээ хамгийн гол нь манай мөнгөний урсгалыг зохицуулж байгаа мэдж байгаа улсууд нь тэр банк санхүүгийн байгууллага ломбард тэгээд энэ гол горих руугаа хямдхан мөнгө өгдөггүй. Нөгөө л нэг хэдэн лухгар 4 компанид банкнд өгөөл болоо. Нөгөөд нь ч авах болцоо байхгүй. Дээр нөгөө нэг хямралын үеэр бол одоо манай ангарын өгнөндсөн мэрэгжил байгаа шүү дээ. Тэр хөрөнгөний зах зээлийг одоо явуулахын тулд татврын зохицуулт бол хийх хэрэгтэй. Өнөөдөр бол хүн 20% зээл авах 10% хүүтэй бондо босгоод явах гэдэг нэг өөрт нь ирэхүүд нөө. Хөрөнгөний зах зээлийг бол одоо ерөөсө явуулдагчгүй бас тэгэл ерөөсө энийг зохицуулж байгаа газар нэг ч удаа би л хөрөнгөний мэрэгжилтэд очиж суугаагүй гэж үзэж байгаа. Нэг л алдаа гаргуулахгүй гэсэн усуд. Тэгээ улсаараа цөмөр энийг нэглэн харж одоо бол тэгтээ тэр нийгэм дөргөн болцсон ерөнхийлөгч энийг өөрөх мөрөөдлөд дэвшүүлж орсон байгаа сүүлийн 2 сар явж. Гэтэ энийн дээр хүний өөрийн арчилснаа мардын намч гэдэг юм уу төв банкны мөнгө гэж байхгүй. Монгол улс нэг л мөнгө байгаа, нэг л эдийн засаг байгаа, нэг л санхүү байгаа. Гэтэ нухацтай тал талаасаа ярьж хагаад шийдэлтэд хүрэх хэрэгтэй шүү. Хитрхи экстрим юм хийж хагаад бүр альчгүй болчихоо. Түрүү энэ дурдсан юмуд энэ дээр байна л да. Энэ Польшийн банкнууд ингээд би өөрөө Польшд байсан учраас сайн мэднэ. Барууны банкуд орж ирээд тэр 95, 96, 97 онд бол бүх банкуудыг хувьчилж аваад менежментийн нэгэд гарцсан. Дараа нь юу болсон бэ гэвэл нэг үгэлэхэд одоо Польшийн хэр варгийн үйлдвэр бол Францаас, Германоос зээл авч байгаа. Хуучин бол хотоосоо нэг 500 сая золоод авчдаг байсан бол одоо тийм эрхүүд нь байхгүй. Бүгд төвийн тэр газар руу эздээр очиж зөвшөөрөл авч байгаа байхгүй. Наана бол их бага үеийн хүүтэй боловч. Гэхдээ бас санхүүгийн эрх чөлөөгөө бас алдсан тохиолдол байгаамаа. Бас хит нөгөө арманд хандж байгаад. Одоо Польшд 2хан банк байдаг. Бус бүх зээл нь бол дандаа Австралийн, Германы нөө цаатлын улсуудын банкаар явж байгаа. Тэгээ тэндээсээ зөвшөөрөл аав нь олно гэдэг нь бол тэр бизнес маш хэцүү. Нөгөө талаасаа зах зээлийг бол ерөөсөө санхүүгээр л удирдах байгаа. Өрсөлдөгч Польшийн компанийг барууны компани дарыг үл нөгөө санхүүжил нөхгүй л байхгүй эргэлтийн өрөнгөний. Гэх мэтлэнгээр ингээд юм. Тэвтэ бид нар их алсуур бодож харах хэрэгтэй. Сая тэгээ би Сидней хот нэг танхимын хурал дээр очиход Японы нэг Иран хүүхэн ууралсан ш. Монголын танхимынхаа таад 20% хүүтэй зээлийг өгчөд яаж жижиг дунд үйлдвэрлэл хөгжинэ гэж яриад байгаа юм бэ. Бүр уурлаад хэлж байгаа. Тэгэхэд Япон нэг өвгөн хэлсэн дээ. Манайд бас ийм гажуудл байсан юм ба. Гэтэ 50 онд бол бид нар нэг арга олсон. Арилжааны банкуд нь сан байгуулад тэр сангаас хүүгүү мөнгийг тодорхой шалгуураар аваад тэгэж манай жижиг дундаа томтойгоо хамт өсгөө явуулсан юм а. Түүнээс ч тэр том хүүг авал бид нар ч бас тухайн үед жижиг дундаа өсгөж чадахгүйсэн гэсэн. Тэгээ өнөөдөр бол нэг нөгөөлөд манай шинэ худалдаа хөгжлийн банк гэдэг чинь худалдааны банк шүү дээ. Өнөөдөр тэр жижигүү дундууд энэ хэрэглээний зээл өнөөдөр Улаанбаатарын нийт бизнесийн 68% нь худалдаа байгаа. Яг энийн дээр өгж байгаа ямар ч юм бэ? Одоо ингээл хөдөө аж ахуй ингээл явна. Одоо хараараа мах бэлтгэл дээр 700 тэрбум төгрөг одоо зарцуулна. 14 сая бэлтгэн. Энийн дээр нэгч төгрөгийн татвар авч чадах байгаа ш. Тэгээ бэлэн кэш нь 700 тэрбум одоо ингээ 2 сар гараад явна. Манай төв банкны гаргаж байгаа бэлэн кэш нь бараг 11-2% нь одоо энэ 2 сард явчихдаг.
Тэгээ 701 төгрөг тэр бом 1 төгрөгнөөс татвар авч эхэлж. Тэгээ гих мэтлэнгээр biz томоор юм харьяа. Мэргэжлийн улсуудаа их оруулъя. Тэгээ би мэргэжлийн улсуудаа нэг л хэлж байгаа. Та эдийн тэр судалгаанууд их байдгийн байлээ. Төв банкны судалгааны хэсэгч. Гэхдээ ерөөсөө улс төрчдийг дийлэг байгаа байхгүй. Яг тэр судалгаагаа бариад зарчимдаа үнэнч байгаад юмнуудаа яасан бол улс төрчдөд тийм битгий буруу шийдвэр гаргах, улс төрчдийг дараа нь алдаагүй битгий тийм болцоо битгий олгож би мэргэжлээс гуймаар байгаа. Өнөөдөр 13 14 оны тэр асуудлууд 11 10 оны асуудал тэр улс төрчид дандаа шийдвэр гаргасан. Тэр банкны хуулийг өөрчилсөн юмнууд хийсэн. Өнөөдөр нэг ч улс төрч энийн дээр ард түмний өмнө хариуцлага өрөхгүй шүү дээ. Тэгэхээр улс төрчдөд мэргэжлийн улсууд маань битгий орон зай гаргаж өгөөрөө. Өөрсдөө яс зогсоод юм клубүүд байгуулаад тэгээд энэ аль аль талаасаа хууль санаачилж байгаа улсуудаас мөр нэгдээд хилэлцээд нэгдсэн үр дүнд гаргая гэж бодож байна. За баярлалаа. За баярлалаа. За өөр тодорхой саналтай хүмүүс байна. За Жиндот том. За ингээд өөр саналтай маань за Унанбат өөр. За Алтуйг ингээд за ингээд саналаа таслах уу тийм ээ. Тэ 3 нэр. За Жиндот хуулиудыг энэ байгаа саналуудыг харлаа. Энэ дээр дутагдж байгаа юм бол эрх зүйн оролцоо айгүй бага байна. Эрх зүй талаас нь харахгүй бол санхүүгийн эрх зүй, иргэний эрх зүй, эрүүгийн эрх зүйтэй чинь зөрчилдөж байгаа зүйл тодорхой хэмжээгээр харагдаж байна. Энэ дээр би юу хэлэхэд нэгээр одоо энэ дээр өдрийн зээлийг хааж сарын зээл болгоод жилийн үг 24 болгоё. Энэ хүүний талаар жил болгон энийг хилцдэг байд өөрчлөлтөг болгоё гэдэг. Энэ таалагдж байна. Зээлийн хүүг урчилж авдаг ийг зогсооё гэж байгаа. Энэ бол хууль талаас хараад ирэхээр нөгөөдөл чинь эрүүгийн хууль, иргэний хуулиа дагж байна. Энэ хуулийн дагуу явж байна гэдэг энийг чинь өөрчлөхөд бас нэг тайлбар гаргаад ирэх болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ ажлын хэсэг дээрээ эрх зүйчдийг сайн оролцуулвал үр дүнтэй болох юм байна гэж харлаа. Улс төрчдөөс болсон гэж та хэллээ шүү дээ. Тэр чинь бол зөв. 2009 онд Анууд банк дампуурахад яасан хэр ерөөсөө Монгол банкны ерөнхийлөгч нь гарч ирээл төр даахаар боллоо. Та нар банкнаас очиж мөнгөө аваарай гэд банкны итгэлийг нураацсан байхгүй шууд. Тэгэхээр энэ улс төрчдийн ямар нэгэн байдлаар оролцоо байгаад дээрэс нь энэ болохоор төр нь банкны барьцаанд орцсон уу, банкны төрийн барьцаанд орцсон уу гэдэг асуудал чи одоо хүртэл ойлгомжгүй. Тэгэхээр энийг эргүү болон иргэний хууль, эдийн засгийн эрх зүйгээр энэ хуультайгаа уйлжууд зохицуулахгүй бол энэ цаашаа явхад бас тодорхой хэмжээний саад гарах юм байна л гэж ойлголоо. За баярлалаа. За Алтуйг. За юуны өмнө энэ хилцүүлгийг зохион байгуулж байгаа энэ хуулийг санаачилсан Эрдэнэ дарагт бас Эрдэнэ гишүүнд баярлалаа. Үнэхээр энэ хүүгийн дарамт бол нийгмийг хамарсан асуудал болсон байгаа. Энэ дээр бол банкуд маш үүрэг гүйцэтгсэн. 90-ад оноос хойш. Юу гэхээр зах зээлийг томоор нь харах хэрэгтэй. Энэ хүүгийн дарамт гэдэг бол ганц нэг асуудлаас шийддэг асуудал биш. Энэ бол цогцоор нь харах хэрэгтэй. 90 оноос хойш бол энэ тулгын 3 чулуу гэх даатгал, хөрөнгийн зах зээл, банк 3 юм байна. Энэ 3 маань одоо яг 2 том бүтцэн өөрөө нураад унчихсан. Ингэснээр банк өөрөө монопол болж ирсэн. Энэ монополо барихын тулд 90 оноос хойш энэ үнэхээр хууль эрх зүйн тал дээрэс нь эдийн засгийн бодлого дээр энэ банкуд бол хүчтэй бодлого явуулж эхэлсэн. Монопол байхын тулд. Наацх нь одоо энэ хөрөнгийн зах зээл дээр одоо манай ангар битээр хөрөнгийн зах зээл дээр бас удирдах гэсэн нэгэн үе сая бас ярьж байна. Яг банкуд бол одоо ингээд бонд гэдэг нэг энэ том хөрөнгө оруулалтад олчихсон. Тэгэхээр засгаас тижээгдэж идэг. Тэгээ сүүлдээ бондо бүр хөрөнгийн зах зээлээр явуулах сонирхолгүй. Хөрөнгийн зах зээл дээр нь ч оруулдаггүй. Шууд Монгол банкаараа дамжуулаад өөрсдөө мөнгө авчдаг. Тэгээ эндээ сэтгэл нь одоо цадаад ингээд сууж идэг. Нөгөө хадгаламжийн хүнээс одоо амьдэрдэг байсан банк маань өшөө том мангас болж хувираад төрөөс иддэг ийм том механизм болоод хувирчихсан. Ийм л байгаад байгаа юм. За энэ бол үнэхээр нэгдэх асуудал. Тэгэхээр бол даатгал хөрөнгийн зах зээлийг хөгжүүлэх асуудал бол энэ бодлогын хүүг бууруулах бас нэг гарц нь бол юм шүү гэж зүгээр бас санал хэлмээр байна. За хоёр дахь асуудал нь болохоор энэ хариуцлагагүй санхүүгийн зах зээл. Бүр бодлого байхгүй болсон.
бодлогоор хуульд цоорхоо бий болгодог болсон. Одоо хадгалан зээлийн оршуу гэдэг асуудал. Хуульчилсан л өөр болсон шүү дээ. Тэгээ энэ асуудал дээр бас анхаарлаа хандуулах хэрэгтэй. Хариуцлагатай баймаар. Одоо хууль гаргана, хуулиа дагсан хариуцлагыг бас бий болгох хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ингээд дахиад одоо ийм мөнгө хүлэгч нар бий болцсон байгаа байхгүй. Хоногийн гэдэг асуудал. Энэ бол маш том лөврийн асуудал шүү дээ. Тэгэл одоо хизээ хойно ингээд явуулж маш ийм нийгмийг хамарсан ийм аюул түргэнгүүтэй хизээ хойно л асуудлыг ярьдаг. Хадгалан зээлийн оршин мөн л тийм болсон. Маш олон хүн хохирсныхан дараа нь одоо болохоо байлаа гэдэг асуудал ярьдаг. Энийг уул нь бол одоо болохоос нь өмнө урьдчилж харж хийдэг хуулинд зохицуултыг хийдэг л баймаар байгаа юм. Тэгэхээр иймэрхүү нэг дахь асуудал нь бол тэр байна. Хоёр дахь асуудал нь хуульчилсан хуулийн асуудал дээр бас нэлээд анхаарлаа хариуцлагын асуудал дээр нэлээд анхаарлаа хандуулсаа гэж хүсэж байна. Баярлалаа. За баярлалаа. Унбат. За баярлалаа. За сая нөгөөх энэ хуулийг босруулж явах үйл явцад нэг судалгааны материал одоо нэлээх танилцсан юм шиг байна. Тэгээд тэр материалыг хараад өгсөн. Дэлхийн банкнаас босруулсан бас нэг судалгааны материал байдаг юм байна л да. Дэлхийд даяарх зээлийн хүүгийн хязгаарлалт өнөө хүртэл одоо түгээмэл тэгтээ мохоо хэрэгсэл юм шүү гэсэн юм тий. Тэгээд энэ хэрвээ энийг айгуу сайн үзсэн бол бас арай өөр дүр зураг одоо танилцуулах хийгдэх байсан байхаа гэж л бодож байна л да. Тэгэд юунтай байна гэхээр зэрэг нөө зээлийн хөвгөд хязгаарлалт хийж байгаа орнууд төр ерөнхийдөө дотоодын нийт бүтээгдэхүүнд оногдох зээлийн хэмжээ нь их бага орнууд байдаг юм байна ихэнх нь. За тэгээд зээлийн хүртээ хэмж багтаа улсууд л байдаг юм байна. Тэгээ харамсалтай нь одоо ийм байгаа дээр нь нэмээд цугийн хязгаарлалт хийн гэдэг маань бас сөрөг үр дагавар хүрэх байхаа л гэж ингэж ойлгоод байгаа. Энэ талаар ч зөндөө ярьсан. Одоо тэр чинь бид нар захиалгаар яриад байгаа юм биш, үнэн байдлыг л яриад байгаа, тий. Тэгээ одоо үнэн байдлыг бол хизээч хэлэх ёстой байх л да. За тэгвэл одоо мөнгө хүлтийн эсрэг тийм зохицуулт бол байж болох юм а гэж л бодож байгаа. Тэр нь болохоор зэрэг одоо ингээд арилжааны банкнаас зээл авж байгаа тэр процесс нөлөөлөхгүйгээр зээл төлөх боломжгүй иргэдийг хэд өндөр хүүгнээс хамгаалах ийм л хэрэгсэл байж болох юм а гэж. Одоо тийм жишээг түрүү одоо дурдчих шиг л боллоо л доо. Жишээ нь одоо Америкийн нэгдсэн улс одоо бидний хамгийн их жишг дуртай маш бага хүүтэй. Тэгэнгүүт тэр Америкийн нэгдсэн улсууд шүү дээ хэрэглээний зээл нь одоо сарын 12%-аас хэтэрч болохгүй гэдэг ингээд заацсан юм одоо нэг мөнгө хүлт эсрэг хууль байна шүү дээ. Тэгэнгүүтээ 2007 онд Америкийн нэгдсэн улсын холбооны засгийн газар эний чинь бэштэй жилийн 36%-аар хязгаарлаа. Тэр нь болохоор зөвхөн Америкийн нэгдсэн улсын цэргийн албан хаагчдад зориулж хязгаарлаж байгаа хгүй өөр нөт дэмжиж байгаа асуудаа. Гэх мэтчил ингээд. Тэгэхээр зэрэг хэрвээ тийм мөнгө хүлтийн эсрэг хууль байх юм бол энэ өнөөдрийн энэ хүмүүсийн энэ өдрийн зээл авж байгаа жилд 360% зээл авж байгаа энэ хүмүүсийг л хамгаалахад зориулсан тийм мөнгө хүлтийн эсрэг хууль байх ёстой байх. Түүнээс биш арилжааны банкнаас хэвийн нөхцлөөр гэдэг юм уусаа арилжааны банкны хэвийн үйл ажиллагаар зээл авж байгаа нөхцөлд бол тодорхой хязгаарлалт яах нь бол одоо сөрөг дагуурт хүргэнэ гэж ингэж бодож байна. Тэгээ ерөнхийдөө энэ үйл явцыг маш одоо тэр хилцүүлгийн хэмжээнд аваач тавих тэгээд өрнүүлэхийн саналыг бол дэмжиж байна эрдэнэ гүшүүн. Баярлалаа. За баярлалаа. За өнөөдөр хилцүүлэгт оролцсон улсууд баярлалаа. Тэгээд яг гол юм өнөөдөр хилцүүлэгт бас би энэ гол бас энэ үүрэг гүйцэтгэж байгаа улсууд бас тэндээс ялангуяа удирдлагын түвшний улсууд бол оролцсонгүй. Тэгэхээр эдгээр улсуудтай бид бас дахиж зохион байгуулалтаагаар энэ уулзалтуудыг зохион байгуулна. Одоо ерөн зүгээр өнөөдөр ингээд манай одоо Монгол банкны холбооноос манай Үнэн Батын хэлж байгаа гэдэг
яг нэг ийм хөнгө тонтол яриад байгаа л да. Тэгээд үндэсний статистик орноос мэдээлсэн зүгээр би 2-3 тоог хэлчихье. Тэгээд өнөөдөр хэлцүүлгээ өндөрлөе. Өнөөдөр аж ахуйн нэгж байгууллагуудад олгосон зээлийн өрийн үлдэгдлийн хэмжээ 12.4 их найд төгрөгт хүрсэн байна. Тэгээд энэ яг юунаас шалтгаалж байгаа? Яагаад ийм их өрийн одоо үлдэгдлээ бий болчихваа? Тэ. За хоёрдугаар тэгвэл банкны системний хэмжээнд чанаргүй зээл 1 их найд төгрөгт хүрсэн байна. Тэгэхээр энэ чанаргүй зээлийн үзүүлэлтийг урт хугацаанд харж үзвэл зээлийн хэмжээ 2008 оны 9 дугаар сараас одоо нэмэгдэж эхэлсэн. Тэгээд энэ чанаргүй зээлийг олгохдоо одоо банкны дээр одоо юу гэдэг зүй зохистой үзүүлэлт харьцаануудыг харах чадамж буурсан толботоогоор энэ чанаргүй зээлийн өр ийм өндөр болж байгаа. Өнөөдөр нийт арилжааны 14 банкнд байгаа нийт хадгаламжийн хэмжээ 8.1 их найд төгрөг байна. Энэ юуг харуулж байна гэхээр хадгаламжийн хүү асар өндөр. Өнөөдөр эдийн засгийн идэвхтэй эргэлтэнд орж явах хэвээр одоо дотоодын нийт бүтээгдэхүүн төсвийн орлого зарлагтай бараг тэнцвэрших ийм хэмжээний мөнгө өнөөдөр арилжааны банкуд дээр хадгаламж хэлбэртэй хэвтэж шít идэхгүй байдалд байж байна. Яагаад гэвэл нөгөө өндөр 15-аас 18% хүүтэй хадгаламж гэдэг тэр төрийн одоо тэр бэлдээд өгсөн хоолнд цадаал тэнд хэвтэж байгаа байхгүй. Уг нь энэ их мөнгө эдийн засгийн идэвхтэй эргэлтэнд ороод хөрөнгөний зах зээл рүү ч юм уу өөр одоо баялаг бүтээгдэхүүн хөрөнгө оруулалт руу орсон бол Монгол орны нийгэм эдийн засгт ямар их одоо өрөөгөж өгөх байсан бэ гэдгийг бид нар тооцох ёстой л доо. Зөвхөн банк санхүүгийн доктортой байдлыг хадгалах гэдэг утгаар улс орны эдийн засгийг хараад байх юм бол энэ ч өөр явахгүй. Банк санхүүгийн байгууллага бол зөвхөн зах зээлийн нэг оролцогч шүү дээ. Тэрнээс биш гол төлөвлөл бол биш гэж би харж байна. За дээр нь одоо энэ 8.1 их найд төгрөгийн чинь 69.9% нь яг цэвэр төгрөгийн хадгаламж байгаа байхгүй төгрөгийн хадгаламж. Тэгэхээр энэ бүх байдлыг өнөөдөр ингээ харахаар арилжааны банкуд маань би бол Үнэнбат одоо ерөнхийдөө санал нийлэхгүй байна. Арилжааны банкудад өнөөдөр цэвэр мөнгө хүүлэгч рүүгээ явж эхэлж байгаа байхгүй. Зарим нь бол бүр болцсон шолоох байлгтал. Одоо 30 хамгийн багтаа 25-аас 36% хүүтэй зээл олгоод тийм өндөр хүүтэй одоо зээлийн орчныг бий болоод дээр мөн зээл олгосны төлөө шимтгэлийн 1% гэл ингээд янз янзын дарамтууд байдаг. Тэгээд түрүү манай тасцэг доктор хэлжсэн тэр нөгөө одоо нөгөө натрат гэл ингээд 9 шидийн дарамт нэмэх юм бол зээл авахч бол үнэхээр энэ доор босоход бол маш хүнд байгаа байхгүй. Тэгээд дөрөв цогцлын хэлдэг тэр янз бүрийн дарамтууд зохиол дарамтуудыг бий болгож тэр зориуд авч тэр нөгөө өндөр хүүтэй янз янзын жижиг дунд одоо зээлдэгч нар авч шахдаг. Тэр нь араасаа нөгөө том банкнуудаас санхүүжиж яадаг. Би одоо өнөөдөр ганцхан бодис шээлээ тэгээд өнөөдөр сая 16 онд засгийн газар гадаад валютын нөөцийг 1.5 тэрбум доллар тэнцэх хэмжээний валютын нөөцийг үлдээсэн. Гэтэл хятадын төв банктай байгуулсан swap хэлцээлийн үр дүнд 2 тэрбум долларт тэнцэх хэмжээний юаны swap хэлцээртэй байсан. Тэгтэл тэрийг одоо төлөх ёстой гэдэг 1.5 төлбөр хэрэгсэл тооцоод тэгээд цаана хасахад 400-500 сая долларын одоо өглөгтэй алдагдaltaй ийм одоо данс авлаа гэж зарласан байхгүй баярцах. Энийг ерөөсө судлаагүй. Тэр 1.5 тэрбум доллар өнөөдөр бодит валютын нөөц үлдэгдэл мөн үү эсвэл төлбөрт явах ёстой байсан эдүү гэдгийг судлаагүйгээр зарласан. Тэгээд 1964 төгрөг байсан валютын аншийг 2700 хүртэл өсгсөн шүү дээ. Тэгээд тэр хооронд магадгүй би бол хардж байгаа. Арилжааны зарим банкуд, банкуд санхүүгийн байгууллагууд, за тэгээ ченжүүд гээд бүхэл бүтэн айран бэлдэж байгаад ингэ зарласан байхыг үгүйсэхгүй. Энэ дундаас хэдэн тэрбум долларын ашиг олсон байж болох вэ? Тэр одоо өнөөдрийн Монгол банкны ерөнхийлөгч. Бусдад олох боломжийг олгосон байх магадлалтай энэ бол эдийн засгийн зохион байгуулалттай банкны маш том хувилдан гэмтэрэг. Би бол тэгж харж байгаа. Тэгээ одоо 2700 хүртэл савуулчаад буцаагаад одоо 2454 дээр буулгаж ирчээ. Тэрийг валютын аншийг бууруулсан гэж яриад байгаа байхгүй. Биш дээ надад чи. Өнөөдөр 1.3%-аас одоо манай логчуудаар одоо мэдж 3%-аас инфляц өнөөдөр 5.6%.
Жилийн дотор шүү дээ. Одоо 18%, 8.2% гэж төсөөл. Тэгэд гоо чинь Монгол банк ч өнөөдөр мөнгөний бодлогыг тодорхойлдог ер нь инфляцийн янз янзын одоо ханш машин юмны чи онилж ажилладаг байгууллага үстэй би бол тэгж ойлгодог шүү дээ. Гэтэл өнөөдөр Монгол банк бол бодлого алдсан. Нэг үнэндээ бол одоо Монгол банкыг хэн мэдэж байна? Арилжааны 14 банк мэдэж байна. Монгол банкны бүх бодлогыг арилжааны 14 банкны захирлуудын луурчдын бүлэгэл тэнд үндсэндээ эзэгж байгаа шүү. Шодоогоо. Ганцхан жишээлч 16 оны Худалдаа хөгжлийн банкны цэвэр ашиг хэд байсан? 140 тэрбум. 17 оны дасцууггүй өдөр тооцоод үзсэн 192 тэрбум болж байгаа шүү дээ. Тэ? Ганцхан банкных шүү. Тэгээ ингээд нийтээр ингээд тооцоод үзэх юм бол өнөөдөр банкуд чинь таны яриад байгаа шиг банк санхүүгийн доктортой байдлыг хадгалдаг байгууллага байгаа мó? Эсвэл Монголын ард түмнийг шулдаг, хүүлдэг, мөнгө хүлэгчлэр болж хувирчаад байгаа. Энийг өнөөдөр бид нар заавал ялгаж салах хэрэгтэй. Өнөөдөр энэ лөө бид явах хэрэгтэй. Тэгээ өнөөдөр яг мөнгөтэй л дөө банкуд. Тэгээд бүх хил мэдээлэл хэрэгслийн худалдаад автсан. Тэгэл одоо хамаа намааг оролдвол энэ банк санхүүгийн доктортой байдал жаалдагдсан шүү, хямрын шүү, хогчин шүү гэж айлгаал ингээд. Одоо айдаг цаг бишэлдээ өнө мат. Одоо бол бид нар үзэн энэ дэр төрийн зохицуулт гэж байдаг юм бол, төр гэж байдаг юм бол Монгол улсад яхаараа байнгын парламент ажиллаж байгаа. Байнгын парламент гэдгийг чинь гол ач холбогдол юунд байгаа? Өнөөдөр нийгэмд эдийн засаг улс төр ямар нэгэн одоо салбарт болохгүй байгаа асуудлыг эрх зүйн талаас нь зохицуулах үүрэг өгөхий төрийн байгууллага шүү дээ. Энэ лүгэл ажиллана гэж бодож байгаа. За ингээ анхаарал тавьсан тааханд баярлалаа.